Байна уу? Оо за сайн байцгаана уу? За хэвлэл мэдээллийн зөвлөлөөс зохион байгуулж байгаа COVID-19 хямралын үеийн хэвлэлийн эрхчлөө сэдвт хилцүүлэг оролцож байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За ковидын үед бид нар аль болох ажил төрлөө урьдчилуулж хоорондоо ярилцах боломжоо энэ захим орчныг ашиглан хийж байгаа. Тэгээ энэ жишгээр хэвлэл мэдээллийн зөвлөлт гэсэн өргөдөл гомдол барагдуулах хурлаасаа эхлээд энэ бүхэл одоо үйл явдал сургалтуудыг мөн одоо захимаар хийж байна. За тэгээ энэ удаагийн энэ хэлэлцүүлгийг бид нар Deutsche Welle Академитай хамтран зохион байгуулж байна. Тэгээд бас алс холын Герман орноос манай хамтрагч нар маань бас холбогдож орж ирсэн байгаа. Та бүхэндээ бас баярлалаа. Тэгээд нийт одоо илтгэгч нар зохион байгуулсан бүх хүмүүс бол оролцож байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргээд өнөөдрийн хэлэлцүүлэгт амжилт хүсье. За одоо хөтөлбөрөө танилцуулаад би өнөөдрийн энэ онлайн одоо холбоотой нэг дэгийг бас та бүхэнд танилцуулах хэрэгтэй байгаа. За бид нар өнөөдрийн уулзалтыг 16:30-аас төлөвлөсөн. За одоо нэг 12 минутын дараа бид нар эхэллээ. За эхний ээлжинд хэвлэл мэдээллийн зөвлөлөөс онцгой байдалд хэвлэл мэдээллийн баримтлах ёслолтой холбоотой би нэг товчхон мэдээлэл та бүхэнд өгнө. За үүний дараа болохоор хууль зүйн ухааны доктор профессор Мөнх сайхан багш маань бас энэ арга хэмжээнд оролцож байна. За COVID-19 ба хэвлэн нийтлэх хэрэгчлөө хүний эрхтэй холбоотой мэдээллийг та бүхэнд өгнө. За үүний дараа болохоор хямралын үед сэтгүүл зүйн нийгэмд гүйцэтгэх үүргийн талаар Германы хэвлэлийн зөвлөлийн орлогчдор Манфред Проце мөн одоо энд холбогдсон байгаа. Проце маань энэ талын мэдээлэл өгөөд тэгээд бид нар нэг цаг орчмыг бол асуулт хариултанд төлөвлөсөн байгаа. Өнөөдрийн энэ хоёр одоо үндсэн сэдвийн илтгэлтэй тэгээ бусад цагийг болохоор та бүхний санал бодлыг сонсох, дээр нь асуултанд хариулах энэ боломжоор бол хангасан. За хэвлэл мэдээллийн зөвлөлөөс энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаагийн хувьд бас 100 хэдэн минут бас мэдээлэл та бүхэнд өгье гэж төлөвлөсөн байгаа. За дэлхийн бусад улс орнуудын нэгэн адил Монгол улс 2020 оны хэвлэлийн эрхчлөөний өдрийг онцгой нөхцөл байдал олон сорилтын дунд тогтлоо. Монгол улс хэвлэлийн эрхчлөөний индексээр 3 байр ухарч 73-т ирэмблэгдсэн тухай мэдээллийг та бүхэн саяны сүүлийн хэдэн өдрүүдэд авсан. За шалтгааныг тайлбарлахдаа гүтгэх доромжлогтой холбоотой хэргийн талаас илүү хувийн сэтгүүлч рүү чиглэдэг нэхэмжлэл гаргагчдын дийлэнх нь улс төрчид болон нөлөө бүхий хүмүүс байдаг. Үүнтэй холбоотойгоор хийж байгаа эрх зүйн хязгаарлалт нь сэтгүүлчдэд цагдаа хяналт буюу өөрийн цензурыг үүсгэж шүүмжлэл хийхээс татгалзаж эхэлдэг ийм сөрөг тал байдаг учраас энийг бас Монгол улс анхаарах нь зүйтэй гэдэг энэ зөвлөмжийг мөн өгсөн. Дээрээс нь Монгол хэвлэл мэдээллийн байгууллагуудын эзэмшлийн ил тод биш байдал нь бас энэ одоо үнэлгээ буурахад сүүлийн хэдэн жилд бол нөлөөлж байгааг бол энэ хэл хязгааргүй сэтгүүлчид олон улсын байгууллагын тайланд бол бас тэмдэглэсэн байдаг. За энэ цаг үед урьд хожид байгаагүй цар тахал дэлхийн нийтийг хамарч Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссоос шуурхай арга хэмжээнүүдийг авч байгаа нь хүн амын эрүүл мэндийг хамгаалахад онцгой чухал байна. Хохирлыг тооцох юм бол Монгол улс харьцангуй бага бүлэгт багтахаар байгаа ч дахал хэр хэмжээнд үргэлжилж хэдий хэмжээний хохирол үр дагавар авчрахыг урьдчилан тааварлах аргагүй юм. Иймд цар тахлын онцгой нөхцөл байдалд иргэнийхээ эрүүл мэндийг хамгаалахаас гадна хүний үндсэн зам ёсны эрхүүдийг хамгаалах нь арчилсан улс орон бүрийн үүрэг хариуцлага болж байна. За түүнчлэн 1 сар 19 хоногийн дараа улсын их хурлын ээлж сонгуул болно. Үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, сайн дураараа нэгдэх, жагсаал цуглаан хийх зэрэг үндсэн эрхүүдэд эдлэх боломжтой нөхцөлд иргэд улс төрийн сонголтоор бүрэн дүүрэн итгэл төгс хийж чадах юм аа. Иймд цар тахлын үеийн сонгуульд чөлөөт хэвлэл мэдээлэл мэргэжлийн сэтгүүлчдийн үүрэг хариуцлага үлэмж их байгаа юм. За мэргэжлийн сэтгүүлчдийн өдөр тутмын үйл ажиллагаандаа мөрддөг ёс зүйн зарчим нь дайны үед ч онцгой нөхцөл байдалд ч энгийн үеийн нэгэн адил хүчинтэй.
Харин ч онцгой нөхцөл байдалд илүү сонор соргог байж ёс зүйн зарчмын дараах заалтуудыг анхаарч ажиллахыг хэвлэл мэдээллийн зөвлөлөөс нийт редакцуудад уриалсан байгаа. За тэндээс зохицлоод хэлэхэд нэмт тэргүүнд хурамч мэдээлэл, суртал ухуулга, үзий ядсан үг хэллэг, эрчимтэй тархаж үнэн ба худал хоёрыг ялгаж салгахад зааглахад бэрх болсон өнөөдөр цагт сэтгүүл зүйн хэвлэл мэдээллийн байгууллагууд мэрэгжлийн сэтгүүлчдийн өөрөөр онцгой чухал юм аа. Хоёрт нь олон талын их сурвалжтайгаар олон уургалч мэдээллийг түгээхэд анхаарахыг нийт редакцуудад бас уриалсан байгаа. За энэ хүрээнд болохоор засгийн газрын албан ёсны мэдээллээс гадна салбар бүрийн мэрэгжилтэн эксперт, иргэний нийгмийнхний дуу хоолойг тал бүрээс хүргэх нь иргэд олон нийтийн хувьд сонголтоо зөв хийх, шийдвэрээ зөв гаргахад нь хэвлэл мэдээллийнхэн тусалж чадах юм аа. За 3 дугаарт нь мэдээллийг нягтлж шалгах ажлыг урд өмнөхөөс ч илүү хийхийг бас сануулсан. Дахин нягтлах. Энэ нь өвчин зовлон нь өрсөлдөх сэдэв биш бөгөөд нягтлсан баталгаатай мэдээллийг түгээхэд мөн онцгой анхаарахыг бол бас энэ одоо журманд бас дурдсан байгаа. За ялгуурлан гадуурхахгүй, доромжлохгүй байх нь бол нийт сэтгүүлч хэвлэл мэдээллийн байгууллагын нэн тэргуунд баримтлах зарчим юм аа. COVID-19 хинч тусч болохгүйгөө туссан сэжигтэй хяналтанд байгаа иргэд түүний гэр бүл ойр дотныхноос эхлээд гадаад дотоодоос ирсэн хүмүүс гадна амьдарч гад Монголдо ирж байгаа иргэд ч гэсэн бид нэг дэлхийд байгаа нэг л одоо эрх үүрэгтэй ийм хүмүүс байгаа. Иймээс биенээ доромжлох, гутаа ялгуурлан гадуурхах, үзий ядах үг хэллэгийг түгээхгүй байх, комент хэсэгт болон сошиал орчинд байгаа ийм үг хэллэгийг хэвэргэхгүй, цаашид тараахгүй байхад хэвлэл мэдээллийн редакцууд дотооддоо өөрийн зохицуултууд хийж сэтгүүлчид бас сошиал медиад энэ чиглэлээр манлайлж ажиллахыг сануулсан. За төгсгөлд нь болохоор залруулга хийх, уучлал гуйх гэдэг маш том одоо соёлыг улам энэ цаг үед онцгой анхаарч явахыг бол хэлсэн байгаа. Дашаа мэдээлэл хэрэгцээ редакц сэтгүүлчид дашаа мэдээлэл түгээсэн бол энээсээ айж ичиг биш, харин залруулж уучлал гуйх нь нийт хэвлэл мэдээллийн салбарын нэр хүндэтгэр иргэд олон нийтчдээр тустай юм аа. За хэрвээ бид ёс зүйн зарчмаа мөрдөхгүй, сошиал медиад байгаа жирийн иргэдээс ялгарахгүй байхаас төр засгаас худал мэдээлэлтэй тэмцэх хүрээнд ёс зүйн үүргийг хуульчлах, хязгаарлалт тогтоох, хэвлэлийн эрх чөлөө хумих эрсдэл гарч болцсошгүй юм. Ийм сэрэмжлүүлэг манайд төдийгүй дэлхийн бусад улс орнууд гэсэн төгшөөр болж байгааг бас олон улсын хэвлэлийн мэдээлэл тайлангуудад бас дурдсан байна. За харин засгийн газраас цар тахлын талаар үнэн бодит мэдээллийг өгч байх, хэвлэл мэдээллийн редакцууд нягтлсан шалгасан мэдээллийн түгээх нь хуурамч мэдээлэлтэй тэмцэх хамгийн үр дүнтэй арга хэмээн бас судлаачид тэмдэглэж байна. За тэгэхээр өнөөдрийн энэ хэлэлцүүлэг эдгээр сэдвүүдийн хүрээнд өрнөх бөгөөд өнөөдөр одоо ихтгэл тавихаар ирсэн 2 зочин товчбыг танилцуулъя гэж хүсэж байна. За Монгол улсын хувьд цар тахалтай тэмцэх хүрээнд улсын хурлаас COVID-19 шинэ хуулийг баталж, гамшигын хууль, зөрчлийн хууль, эрүүгийн хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулсан мөн одоо энэ 7 хоногт гамшигын хууль дээр бас нэмэлт өөрчлөлт оруулахаар ажиллаж байна. Эдгээр хуулиудад хэвлэлийн эрх чөлөө хараа тус мэрэгжлийн сэтгүүлзүүд халтай нэг бус заалтууд байгаад хэвлэл мэдээллийн зөвлөл Глоб Интернэшнл төв хүний эрхийн төрөмс байгууллагуудын форумуд бол идэвхтэй байр суурьаа илэрхийлж мэдээллийг бол олон нийтэд гаргасан. Энэ үйл явцад хамгийн одоо идэвхтэй оролцож биднэрт бас мэрэгжлийн дэмжлэг тусалцаа үзүүлж ирсэн доктор профессор Мөнх сайхан багшийг өнөөдрийн хэлэлцүүлэгт урьж энэ хуулиудтай холбоотой мэдээллийг та бүхэнд хуваалцаж та бүхний асуултанд бас хариулцгаая гэж хүсэж оролцуулсан байгаа. Урилгыг хүлээж авч цаг нараа гаргаж байгаа танд баярлж байна. За дараагийн ихтгэл багш маань бид нартай хэвлэл мэдээллийн зөвлөлтөд 2015 оноос хойш нэгт хамтран ажиллаж байгаа ёс зүйн хороодын гишүүдийг чадвархжуулах, дасгалжуулагчийн үүргийг одоо сүүлийн 5-6 жилийн маш эрчимтэйгээр хийж байгаа Манфред процессыг бас та бүхэнд танилцуулъя. Дийлэнх нь бас энэ эрхмийг таних байхаа.
За тэрээр Европын улс орны хэвлэл мэдээлэлд өрнөж буй асуудлаар саналаа хуваалцаж бас өөрийн зөвлөмжийг бас олон жил ажилласан туршлагатай сэтгүүлчийн хувьд сүүлийн 20-30-аад жил өөрийн зохицуулалтыг хийж байгаа энэ хүний хувьд бол бас өөрийн санал бодлоо та бүхэнтэй хуваалцахаар бас энд оролцож байгаа. Тэгэхээр цар тахал бол дэлхийн нийтийн асуудал юм аа. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо Монголын төдийгүй дэлхийн бусад улс орнууд ч гэсэн цар тахлын хажуугаар иргэний үндсэн эрхүүд, хэвлэлийн эрх чөлөөг хамгаалах талаар бас ямар бодол байр суурь байгаа талаар бас хуваалцнаа гэж итгэж байна. За ингээ өнөөдрийн хэлэлцүүлэгтээ амжилт хүсье. За би илтгэгчээр доктор профессор Мөнх сайхан багшийг урьж байна. Сайн байцгаана уу? COVID-19 ба хэвлэлийн идэх эрх чөлөөний эрх зүйн орчин Монголд ямар байна вэ гэдэг талаар та бүхэнд илтгэлээ танилцуулъя. За энэ дотроо бол юу ярих вэ гэхээр энэ онд эрүүгийн хууль, зөрчлийн хуульд болон бусад хуульд орсон хэвлэлийн идэх эрх чөлөөтэй холбоотой нэмэлт өөрчлөлтийн тухай танилцуулна. За энэ дотроо яг энэ COVID-19 цар тахалтай холбогдуулан тусгайлан одоо боловсруулж 4 сарын 29-нд баталсан коронавирус талдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн холбогдох зохицуултыг танилцуулна. За мөн одоо улсын хурал дээр хилцэгдэж явж байгаа гамшигаас хамгаалах хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн одоо хэвлэлийн идэх эрх чөлөөтэй холбоотой хэсгийг танилцуулаад явах юм аа. За та бүхэн бас мэдж байгаа байх энэ оны 1 сард бол эрүүгийн хуульд бол одоо гүтгэх гэмт хэргийг худал мэдээлэл тараах гэсэн нэртэйгээр хуульчилсан. За энэ одоо хүн хуулийн этгээдийн нэр хүндэд халдсан илт худал мэдээллийг олон нийт тараасан бол одоо 450 мянган төгрөгөөс сая 300 мянган одоо төгрөгөөр торгох эсвэл нийт тусдаа ажил хийх зорчих эрхийг хязгаарлах ийм яа шийдэх зохицуулт орсон. Тэгэхээр энэ маань бол бас энэ цар тахлын үед бол одоо үйлчлээд явж байгаа ийм зохицуулт байна. За COVID-19 хуулийн одоо 11-р зүйлийн нэгд бол маш чухал одоо зохицуулт орсон. Энэ маань юу вэ гэхээр энэ цар тахлын үед авч хэрэгжүүлж байгаа альва арга хэмжээ нь иргэний үндсэн эрх чөлөөг хязгаарлаж байгаа бол энд дурдсан одоо 5 багц шаардлагыг тавуулангийн зэрэг хангана гэсэн ийм одоо зохицуулт орсон. Нэгдүгээрт бол зөвхөн хууль заасан үндэслэл журмаар эрхийг хязгаарлана. За хоёрдугаарт нийгмийн хэв журам, нийгмийн эрүүл мэндийн зэрэг энд дурдсан зүй ёсны зорилготой байх ёстой. Гуравдугаарт энэ зорилгод хүрэхэд зайлшгүй тохирсон байх ёстой. За тэгээд амьд явах, эрүү шүүлтээс ангид байх гэх мэтлийн туйлын эрхийг одоо хөндөөгөө байх ёстой. За тэгээ ялгуурлан гадуурхаагүй хүнийг нэр төрөнд оромжлоог байх гэсэн ийм одоо 5 багц шаардлагыг тавуулангийн хангаж байгаа тохиолдолд бол одоо иргэний үндсэн эрхтэр хязгаарлалт тавьж болно гэж. За энэ дээр жишээлх юм бол одоо үзэл бодлоо илэрхийлэх хэвлэлийн эрх чөлөөнд ямар нэгэн хязгаарлалт тавьсан арга хэмжээ авж байгаа бол энэ маань энэ одоо бол жишээлбэл нийгмийн эрүүл мэндийг хамгаалах зорилготой байх ёстой. Ингээд зогсохгүй энэ зорилгод хүрэхэд зайлшгүй байх ёстой. Жишээлх юм бол одоо харилцаа холбооны зохицуулах хороо болон холбогдох байгууллагаас онцгой комиссээс одоо веб сайтууд руу хандаад одоо энэ цар тахлын тухай илт худал мэдээллийг одоо зогсоох энэс урьдчилан сэргийлэх үүднээс энэ ковидтой холбоотой мэдээний доор одоо комент оруулахыг бүхэлд нь хаах чиглэл өглөө гэж байна тийм үү. Энэ бол хязгаарлалт мөн. За тэгэхээр энэ хязгаарлалт маань өөрөө энэ одоо хүн амын эрүүл мэндийг хамгаалах зорилготой боловч энэ зорилгод хүрэхэд зайлшгүй тохирсон биш юм аа. Өөрөөр хэлбэл тохирсноос илүү ихээр хязгаарлалтсан. Тэр дотор үнэн мэдээлэл, хүмүүсийн сэтгэгдэлтэй одоо энэ хүн амын эрүүл мэндийг хамгаалахад ямар нэгэн хохирол учруулаагүй ийм бүх мэдээллийг хааж байгаа нь өөрөө хүмүүсийн хэвлэлийн эрх чөлөө мэдээлэл авах, олж авах түгээх эрхийг бол
хавтгааруул зөрчсөн учраас энэ дээр бол энэ 3 дахь шаардлагыг хангаагүй гэсэн ийм асуудал бол энэ хуулийн дагуу яригдах ийм эрх зүйн орчин бүрдчихэж байгаамаа. За дараагийн чухал зүйл бол энэ зохицуулалт нь өөрөө ялангуяа хүний эрхийг хязгаарлаж байгаа энэ зохицуулалт бол тухайн нөхцөл тохирсон бодиттой байхаас гадна тэр иргэний үндсэн эрхийг хамгийн багаар хязгаарласан байх энэ заалт бол COVID-19 хуульд 11-р зүйлээр орж ирсэн байна. Өөрөөр хэлэх юм бол хүн амын эрүүл мэндийг хамгаалах гэсэн зүй ёсны зорилгод хүргэх А, Б, В, Г гэсэн ийм 4 янзын арга байлаа. Эндээс хүний эрхийг хамгийн бага хязгаарласныг нь сонгож тухайн зорилгод хүрнэ гэсэн. Жишээлбэл нэг хүн аккаунтаараа илт худал мэдээлэл тараа гэж байна. ковидын тухай тий. За энэ нь хүн амын эрүүл мэндийг хамгаалахад ноцтой саад учруулахгүй бол тэр мэдээллийг заавал устгах албагүй. Тэгээ байж иж болно. Тэр нь хэрвээ энэ гамшигаас хамгаалах үйл ажиллагаа ноцтой саад учруулах ийм төвшөнд хүрэх юм бол тэр хүнд анхааруулах, тэрийг авах, хүсэлт явуулах, шаардах. За аккаунтыг нь хамталтыг нь Facebook-тэй харилцаж зогсоох, бууруулах, Facebook-ийг хаах, интернетийг хаах гэх мэтлийн олон ийм арга замаар саяын илт худал мэдээлэлтэй тэмцэж болно тийм үү. Тэгэхээр энэ чинь бол интернетийг хаах ч гэдэг юм уу, Facebook-ийг хаах гэсэн тэр бүх хүний эрхийг хавтгааруулж хязгаарласан тэр аргыг бол ерөөс сонгож болохгүй гэдэг агуулгын дотор байгаа. Тэгэхээр тухайн хүний аккаунтыг хаахаас илүү эхлээд тэр хүн дээр энэ худал мэдээлэл авахгүй бол аккаунтыг хамталтыг бууруулна. Эсвэл өөр хуулийн хариуцлага хүлээн шүү гэж анхааруулах. Энэ бага халдзааргыг эхлээ сонгож тэр ноцтой илт худал мэдээллийг зогсоох арга хэмжээ авна гэдэг ийм агуулга бол энэ цаана явж байгаа. Тэгээд тэр эрхийг хязгаарласан арга хэмжээ нь өөрөө тодорхой хүрээтэй хугацаатай байх ёстой гэдгийг зааж өгч байгаа. Энэ бол байнгын шинжтэй байж болохгүй гэж. За дараагийн чухал зохицуулалт бол энэ цугларсан мэдээллийг тий эрүүл мэндийг хамгаалахад бусад зорилгоор ашиглаж болохгүй. За энэ эрхийг хязгаарлах талаар авж байгаа арга хэмжээг олон нийт тогтмол шуурхай хүртээмжтэд илэрэнгүй мэдээллийг бол засгийн газар тий үүрэг болгосон ийм зохицуулалт бас энэ хуульд бол орсон. За мөн энэ эрхийг хязгаарлаж байгаа арга хэмжээнүүд бол өөрөө цаанаа энэ хүн амын эрүүл мэндийг хамгаалах цар тахалтай тэмцэх энэ боломжийг нь засгийн газарт олгож байгаа. Нөгөө талаар саяын дурдсан эрхийг хязгаарласан арга хэмжээ нөгөө ямар шаардлага хангахыг энэ хууль зааж өгч байгаа. Ингээ зогсохгүй улсын хурлаас төр хороо байгуулж энэ COVID-19 болон бусад хуулийн биелэлтэд хяналт тавих, сар тутам нээлттэйгээр хилцэх, хүний эрхийн үндэсний комисс хяналтаа тавих, эрхэн зөрчигдсөн этгээд шүүхэд хандах ийм байдлаар парламентын бие даасан хүний эрхийн байгууллагын шүүхийн хяналтыг энд бол оруулж өгөхөөр хууль тусгасан нь бол бас энэ эрх мэдлийг уруулан ашиглахаас сэргийлсэн чухал ач холбогдолтой болж байгаамаа. За дараагийн асуудлууд бол энэ цар тахалтай холбоотой энэ COVID-19 хуульд яг хэвлэлийн дэлхийн эрхчлөлтөд шууд хамааралтай хэдэн зохицуулалт орсон. За тэрний нэг нь бол энэ цар тахлын талаар олон нийтийг төөрүүлэх илт худал мэдээлэл түгээхийг бол эргэн хуулийн этгээдэд хоригдж өгсөн байна. За ингэж хоригдж өгсөн. За энэс гадна ер нь бол одоо үйлчилж байгаа зөрчлийн хууль, өмнө байсан хуулиуд бол энэ гамшигын үед төөрөгдүүлэх мэдээлэл тараах юм бол хүнийг 150 мянга хуулийн этгээдийг сая 500 мянган төгрөгөөр торгоно гэсэн заалт байсан. За сая батлагдсан энэ нэмэлт өөрчлөлтөөр бол энэ торгуулийн хэмжээг 3 дахин өсгсөн. Өөрөөр хэлбэл төөрөгдүүлэх худал мэдээлэл түгээсэн бол хүнийг 500 мянга, хуулийн этгээдийг 5 сая төгрөгөөр торгох юм зохицуулалт орсон. Тэгэхдээ энэ торгуулийн хэмжээг 3 дахин өсгөөд зогсохгүй энэ зөрчлийн хууль дээр орсон нэг чухал өөрчлөлт бол өмнө нь бол зөвхөн төөрөгдүүлэх мэдээлэл гэсэн ийм зүйлийг түгээх юм бол шийдэхээр байсан бол одоо төөрөгдүүлэх худал мэдээлэл байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төөрөгдүүлсэн бөгөөд худал гэсэн энэ хоёр шинжийг агуулсан мэдээлэл байх хэрэгтэй.
Тэгээд төөрөгдүүлэх гэдэг бол хитрхи ерөнхий учраас бас явцруулж одоо худал мэдээллийг энэ ч багтааж байна. Гэхдээ худал гэдэг бол маргаантай асуудал дээр үзэл бодлоо илэрхийлж байгаа үндэслэл бүхий тэр мэдээлэл үнэлэмжүүл багтахгүй. Энэ бол фактын тухай илэрхий бүх хүний хувьд бол одоо бас шинжлэх ухааны хувьд мэрэгчлүүдийн хувьд одоо худал гэдэг нь илэрхий ийм мэдээлэл энэ ч багтана. Түүнээс биш COVID-19-ийн тухай иргэд битгий мэрэгчлүүд хүртэл өнөөдөр бүрэн дүр мэдэхгүй байгаа учраас тэр маргаантай сэдвүүдийг худал мэдээлэл тараасан гэдгээр одоо шийтгэж болохгүй. Гэхдээ ер нь бол цаашдаа бид нар ийм төөрөгдүүлсэн одоо худал мэдээллийг ингээд зөрчлийн хуулиар түгээх юм бол шийдэх юм гэдэг зохицуулалт байх уугүй гэдгээс бодох ёстой бас гадна. Өнөөдөр бол энэ шийдэлийг гамшигаас хамгаалах байцаагч болон цагдаа ногдуулахаар байна. Гэтэл энэ хүмүүс маань яг энэ асуудлыг шийдэх мэдлэг чадвартай юу ингэж бэлтгэсэн үү гэдэг хэлэлцээтэй. Ер нь бол яванда шүүхийн хяналт руу оруулах, өөрөөр хэлбэл шийтгэл ногдуулахаар бол энэ мэргэжлийн өндөр түвшний шүүгчээр энийг таслуулах, шүүгч тал талын байр суурийг төвийг сахиж хараад тусаар харах учраас ийшээ шилжүүлэх шаардлагатай. Харамсалтай нь одоо хүртэл бол энэ зөрчил одоогийн зөрчлийн хууль өмнө ч гэсэн ингээд цагдаа байцаагчд бол энийг хариалуулж ирсэн нь бол бас бид нэр цаашдаа анхаарах юм асуудал байгаамаа. За дараагийн энэ хэвлэл одоо хэвлэл нийтлэх хэрэгтэй холбоотой чухал заалт бол юу гэхээр энэ цар тахлын талаар одоо мэдээллийг өмчин хэлбэр үл харгалзаж шуурхай үн төлбөргүй дамжуулах үүрэг бол одоогийн гамшигаас хамгаалах хуульд бол байдаг. За энийг бол адилхан төстэй зохицуултыг COVID-19 хуулийн 14-ийн нэгт бол зааж өгсөн. За ингэж заагаад зогсохгүй зөрчлийн хуулийн 5.13-ын 3-т бол энэ үн төлбөргүй саадгүй мэдээлэх үүргээ биелүүлээгүй бол хуулийн этгээд 5 сая төгрөгөөр торгоно гэдэг ийм зохицуулалт орж ирсэн. Тэгээ энэ өөрөө бас оновчтой юу үгүй гэдгийг бид нэр эргэж харах хэрэгтэй. Ялангуяа энэ заавал дамжуулах мэдээллийн хүрээг маш тодорхой зааж өгөхгүй бол энэ маань өөрөө бас уруулан ашиглагдах эрсдэл байна уугүй гэдгийг цаашаа ахиж судлах ийм шаардлага байна. За тэгээд мөн адил энийг бол цагдаа байцаагч хариалж энэ шийтгэлийг ногдуулж байгааг бол ерөнхийдөө шүүх рүү шилжүүлэх юм асуудлыг ирээдүйд бид нар бас ярих шаардлага бол гарч ирэх байх гэж бодож байна. За дараагийн одоо чухал асуудал байгаа. Энэ бол энэ цар тахлын талаарх үнэн бодит мэдээллийг баталгаатай их сурвалжаас авч олон нийт хүргэхийг бол хэвлэл мэдээллийн байгууллагад үүргэжүүлсэн. Гэхдээ энэ бол зөвхөн албаны буюу онцгой комиссын ч юм уу мэдээлэл гэсэн үг биш. Энэ бол баталгаатай гэдэг маань өөрөөр их сурвалжуудаас одоо нэгтлээд бодиттой хандах тэр ёс зүйн үүргээ одоо хэвлэл мэдээллийн байгууллага биелүүлэхийг заасан ийм зохицуулт юм аа. За энэ COVID-19 хуулийн хуульд бол хэвлэлийн эрх чөлөөг ноцтой хязгаарлахын эрсдэлтэй хоёр одоо заалт байсан. Хоёулаа бол энд хасагдсан. Энэ 19-ийн 4-т байгаа энэ захин уудс бол олон нийтийн сүлжээний хандлтыг түр хязгаарлах, тархалтыг бууруулах. За мөн үүрэн телефоны болон интернетийн үйлчилгээ эрхлэгч бол захин уудс болон тухайн мэдээллийг өөрийн сүлжээнд хаах, мэдээлэл саадгүй гаргаж өгөх гэсэн ийм үүргийг хүлээлгэсэн одоо арга хэмжээ авахыг өгсөн. Энэ зохицуулт бол маш ерөнхий уруулан ашиглагдах юм эрсдэлтэй байсан учраас энэ нь бол өөрөө одоо хасагдсан нь бол маш чухал юм алхам болсон. За COVID-19 хуулийн одоо 9.16 дэгтээ бол ийм нэг заалт үлдсэн байж байгаа. Цар тахлын талаар олон нийтийг төөрөгдүүл илт худал мэдээлэл захин орчин тархахаас сэргийлэх зорилгоор захин орчин зохицуулт хийх журмыг цагдаагийн төв байгуулах харилцаа холбооны зохицуулах хороо хамтран баталж хэрэгжилтэд хяналт тавина гэсэн ийм одоо заалт орсон. За тэгэхээр энэ маань өөрөө энэ журам бол гарахтаа бол түрүүн хэлсэн нөгөө хүний эрхэд тавигдж байгаа хязгаарлалтад тавигдах шаардлагыг нөгөө 5 багц шаардлагыг болон бусад шаардлага бүгднийг хангасан байх хэрэгтэй. Тэгэхээр энийг ингэж батлах дээр нь бол анхаарах хэрэгтэй. За ер нь бол цаашдаа яг энэ илт худал мэдээллийг захин орчинд яаж одоо тархалтыг нь бууруулахын одоо энэ талаар бол наривчилсан ийм одоо журам бол хуульчлагдах ийм шаардлагатай. За тэгээд энэ дэр магадгүй одоо
энэ цахим орчны зохицуулалт ялангуяа хэвлэл нийтлэл эрхчлөлөг хязгаарсан энэ зохицуулалт бол өөрөө одоо наривчилж хууль руу тусах хэрэгтэй. Ирээдүйд бол илүү наривчсан зохицуулалтыг бас хуулиуд оруулах шаардлага үүснэ гэж харж байгаа. За нөгөө талаар энэ харилцаа холбооны зохицуулах хороо бол өөрөө улс төрөөс хараат ажилдаг өнөөдөр. Энэ бол бид нар нөгөө амжилт Сибкомын кейсээс мэднэ тийм ерөнхий сайдын амралтын газар одоо бохироо туулга ол руу хийсэн гэсэн ийм мэдээ тарахт бол тэр амжилт Сибком сайтыг бүтэн жил шахам хааж исэн. Түүхээр буруудаа хууль бусна тогтоогч исэн. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн яг ийм улс төрийн зөв бус нөлөөлөл орд цахим хуудсыг хаах уруулаа ашиглах эрсдэл бол байгаа. Тэгэхээр харилцаа холбооны зохицуулах хороог бол явандаа улс төрөөс хараат тус болох юм шаардлага үүсэж байгаа. За ингээд сая танилцуулсан зүйл бол энэ COVID-19 хуульд орсон ийм нэмэлт өөрчлөлт. Орсон зохицуулалтууд. За гамшигаас хамгаалах хуульд бол яг COVID-19 хуульд орсон шиг одоо ийм байнгын зохицуулалт орж байгаа. COVID-19 хууль маань бол зөвхөн энэ онд хэрэгжээд одоо үйлчлэн зогсох шаардлагатай бол улсыг нэг удаа 6 сараас сунгах юм хууль байна. Энэ гамшигаас хамгаалах хууль бол байнгын хууль. Тэгэхээр энэ гамшигаас хамгаалах хуулийн дагуу өндөржүүлсэн бэлэн байдлын үед хүний эрхийг хязгаарлаж гаргах хэмжээ нь нөгөө ковидын хуульд орсон шиг тийм эдгээр шаардлагуудыг бас хангах хэрэгтэй. Хууль заасан байх, зүй ёсны зорилготой байх, тэрэндээ үүрэхэд зайлшгүй тохирсон байх, тодорхой хугацаа хүрээтэй байх тийм хуулийн эрхийг хязгаарлаг байх гэсэн ийм зүйлүүд бол ийш ингээ багтсан байгаа. За тэгээд одоо гамшигаас хамгаалах одоо хууль одоо саяын заалтыг оруулах саналыг бол өчигдөр одоо аюулгүй байдал гадаад бодлого байнгын хороо дэмжигдсэн байгаа. Энэ бол төсөлд өөрт нь ороог байсан. Гэхдээ байнгын хороо бол энийг дэмжсэн маш чухал алхам болсон. За тэр хязгаарлалт бол өөрөө бас одоо хүний эрхийг хамгийн бага хязгаарласан байх ёстой. Тэр нь тогтмол хяналт тавих парламентын хяналт тавих энэ зохицуулт орсон байна. За тэгээд засгийн газар бол одоо өөрийнхөө авж байгаа арга хэмжээг шуурхаа мэдээлэх энэ үүргийг бол бас энэ одоо төсөл рүү оруулах саналыг байнгын хороо ингэж дэмжсэн явж байгаа. За тэгээд энэ төсөл дээр бол өргөн баригдсан ийм маш одоо ноцтой ерөнхий ингээ уруулаа ашиглагч мэдгээр ийм заалт байсан нь бол өөрчлөгдөхөөр одоо санал бол өчигдөр байнгын хорон дээр дэмжигдсэн. Өргөн байрсан 4 сарын 21-ний төсөлд бол энэ хил мэдээллийн хэрэгсэл нийгмийн сүлжээнд хяналт тавих, төр зогсоох, хязгаарлах заалт байсан нь бол нөгөө зүй ёсны зорилгод хүрэхээсээ тохирсон биш, зайлшгүйс хитэрсэн байсан. Тэгэхээр энийг бол явцууруулаад энэ илт худал мэдээлэлд гамшигаас үлдсэн сэргийлэх хамгаалахад зөвхөн ноцтой саад учруулахар байгаа бол энэ тархалтыг бууруулах зогсоох арга хэмжээг авах. Ийм зохицуулт орсон. Ингэхдээ бол энэ маань өөрөө тохирсон байх, тодорхой хугацаа хүрээтэй байх гэсэн нөгөө түрүүн дурдсан шаардлагуудыг хангах ёстой. За гэхдээ энэ дээр бол бид нэр бас цаашдаа яг ямар арга хэмжээ авч бууруулах зогсоох вэ гэдгийг наривчилж хуульчлах. За магадгүй энэ дээр одоо урьдчилж шүүхийн зөвшөөрөл авсны үндсэн дээр энэ одоо зогсоох бууруулах арга хэмжээг авах. Энэ зохицуултыг ирээдүйд хуульчлах шаардлага. Гэхдээ өнөөдрийн хувьд бол ихний байдлаар ингэж буруулаа ашиглах эслийг бууруулж явцруулж одоо зохицуулахаар санал байнгын хорон дээр гарсан нь бол чухал алхам гэж бол харж байгаа. За мөн гамшигаас хамгаалах хуулийн өргөн барьсан төсөлд бол одоо шаардлагатай мэдээллийг гаргаж өгөхийн үүргийг хүлээл гэсэн заалт бол орсон. Байнгын хороо бол энийг бас тодруулъя. Зөвхөн зайлшгүй шаардлагатайг нь авъя. Тэгээд нууцлалыг нь хадгалах, өөр зорилгоор ашиглахгүй байх үүргийг бол зааж өгье гэсэн ийм зохицуулалт орсон байгаа. За ингээ эцэст нь дүгнээд хэлэхэд бол ямар ч байсан одоо явж байгаа хууль тогтоомж бол нэг талаас засгийн газарт хүн амын эрүүл мэндийг хамгаалах зайлшгүй арга хэмжээ авах боломжийг олгоод ингэхдээ хүний эрхийг хязгаарлаж байгаа тэр хязгаарлалт нь өөрөө ямар шаардлага хангахын гэдгийг тодорхой зааж энэ тавих хяналтын тогтцоог бий болгох нь чухал ач холбогдолтой. Өргөн баригдсан төслүүд бол хилцүүлгийн явцад бас сайжраад явсан. Тэгэхээр одоо энэ хуулиудыг бол зөв тайлбарч хэрэгжүүлэх хяналтт нь одоо хэрэгжилт нь хяналт тавих ийм чухал алхам байгаа. За инхээр бол гамшигаас хамгаалах болон хүний эрхийг хамгаалах энэ асуудлыг тэнцвэртэйгээр шийдвэрлэх энэ одоо орчин бол бүрдэж байгаа. За энэ хууль тогтоомжийн шинжил боловсруулахад гарахад бол улсын их хурл одоо засгийн газрын зүгээс ажилласнаас гадна хүний эрхийн зөвлөл, хэвлэл мэдээллийн
зөвдөл хүний эрхийн форум, глоб гэдэг энэ байгууллагууд маш чухал үүрэгт оролцсон. Тэгвэл бол манай хэвлэл мэдээллийн их байгууллага сэтгүүлчдийн дуу хоолой бол бас сул байв уу гэж одоо судлаачид бодож байгаа. Тэгэхээр цаашдаа бас энэ хэвлэл мэдээллийн байгууллагын ажилчид сэтгүүлчд маань яг энэ хэвлэл нийтлэг эрх чөлөөний чухал асуудал дээр анхаарч энэ хуулийн шинжилэл дээр бол дуу хоолойгоо нэгтгэж бас энэ зөв хуулийн одоо зөв зохистой заалтуудын хэрэгжилтээр хаанаас хяналт тавих юм бол ерөөдөө энэ том сорилтыг бид нар хамтарч амжилттайгаар давж чадна гэж бол найдаж байгаа. За анхаарал тавьсан явдал баярлалаа. За мөнх сайхан багшд баярлалаа. Бас сүүлийн үед явж байгаа хэд хэдэн чухал биднэрт өглөө. Тэгээд та бүхэн нөгөө слайдууд дээрээ бас тодорхой асуултууд байх тохиолдолд тэрийгээ бас бичээд яваарай. За дараагийн мэдээллийг болохоор яг энэ хямралын үед хэвлэл мэдээллийн гүйцэтгэх үүрэг талаас нь элтгэгч Манфред Проце та бүхэнд мэдээлэл өгөх болно. Эрхэм хүндэт мэрэгжил нэгт нөхдөө ардчсан нийгэмд хэвлэл мэдээллийн хэрэгслийн үзүүлэх системийн үүргийг ихэвчлэн watchdog буюу хотож нохойн дүр төрхөөр харуулдаг. Харин аюул занал хэлсэн нөхцөлд энэхүү хотож нохойтойгоо зөв зохистой харьцахын тулд бид үндсэн нэг асуултанд хариулах хэрэгтэй болно. Энэхүү хотож нохой маань хямралын үед бидний жишээн дээр цар тахлын үед илүү аюул уу эсвэл улс орон ард түмэндээ хотож нохой маань ач тустай хэвээр үү? Энэ асуултын хариултад илүү ойртохын тулд эхлээд бүгдээрээ хотож нохой манаач ямар үүрэгтэй билээ гэдгийг дахин нэг тодорхойлох гэж үзье. Юу болж байгааг хотож нохой маань анхаарч байх ёстой. Аюул тулгарвал хуцах ёстой. Үүнээс гадна иргэдээс сонгогдсон иргэдийн төлөөлөгчид төрийн байгууллагуудын үйл ажиллагааг байнга анхааралтай ажиглаж байх ёстой. Хотож нохойн ажлаас үр шимийг хүртэгчд нь иргэд. Тэгэхээр хотож нохой маань ажиглаж байх ёстой зүйлээсээ үүрэг даалгавар, заавар тушаал авахгүй байх нь уг нь логикоор ойлгомжтой юм. Цар тахлын үед иймэрхүү төрлийн хараат бус бие даасан ажиглалтын үр өгөөж нь төр эрүүл мэндийн тусламж үйлчилгээг зохион байгуулахдаа бүх зүйлийг зөв хийж байгаа юу зэрэг нэг бус асуултаас үүдэлтэй. Үүнээс бүр илүү чухал нэгэн асуулт байна. Хямралын үед засгийн газруудын ихэнх тохиолдолд авч хэрэгжүүлж байгаа үндсэн эрхүүдийг хязгаарлах явдлыг жишээлбэл хөл хорих, иргэдийн хөдөлгөөнийг хорих, хурал цуглаан хийх эрх, орон байрны халдашгүй дархан байдлыг зөвтгөж үзэх үү эсвэл үгүй юу гэдэг зүйл байна. Иргэний эрхийн олон улсын гэрээний дагуу энэ гэрээнд Монгол улс бас нэгдсэн байдаг. Төр онцгой нөхцөлд үндсэн эрхүүдэд тодорхой хугацаанд хязгаарлалт хийж болно. Гэхдээ төр хязгаарлалт хийж байгаа алхам бүртээ тухайн хязгаарлалт бүр нь шаардлагатай, тохирсон хэмжээтэй байгааг үнэмшилтэйгээр харуулах ёстой. Бүгдээрээ энэ гурван нэр томьёог нэлээд анхааралтай ажиглаж үзье. Өнөөдрийн бидний хоорондоо ярилцаж байгаа хуулийн шин заалтууд дээр эдгээр нь юуг өгүүлж байна вэ? Та нар магадгүй ийм нэгэн яриаг мэддэг байх. Ханиад эм уугаад эмтэйгээр 7 хоног, эм уухгүй байвал бас 7 хоног үргэлжилдэг. Үүнээс бидэнд боломжийн арга хэмжээ, шаардлагатай арга хэмжээний ялгаа харагдаж байна. Гэтэл бие махбод руу орж байгаа хөндлөнгийн аливаа оролцоо нь хортой гаж нөлөө үзүүлэх эрсдэлтэй тул эмийн эмчилгээ шаардлагатай эсхийг сайтар шалгаж үзэх хэрэгтэй болдог. Эцэст нь эм шаардлагатай хэмээн үзвэл тохирсон эмийг бичиж өгөх хэрэгтэй болно. Вирусны ханиаданд жишээлх юм бол антибиотик үр дүнтэй байдаггүй гэдэг нь нэгэн танил болсон зүйл. Тийм учраас тохирохгүй. Үүнийг мэдсээр байж антибиотик уувал хохирлол учруулах болно. Эцэст нь хэрвээ эмч өвчтнийг ханиадтай шалтгаанаар эмнэлэгт хэвтүүлээд хорионд оруулбал энэ байдал ямар ч байсан хэмжээндээ тохироогүй үйлдэл болно.
Хамрыг нь тайрч авах мэс засал хийгдвэл энэ бас хэмжээндээ тохироогүй үйлдэл болно. Бид энэ тохиолдлыг хэмжээнээс хэтэрсэн эмчилгээ хийлээ хэмээн дүгнэж болно. За, энэ жишээгээ бүгдээрээ эргээд өөрсдийн жинхэнэ амьдрал руугаа оруулъя. Бид бүгдээрээ энэ цаг мөчид коронагийн хямралын үедх төрөөс үзүүлж буй эмчилгээний гаж нөлөөтэй тулгарцгаан энэхүү эмчилгээний арга барил нь шаардлагатай байна уу, тохирсон байна уу, хэмжээндээ байна уу гэдэгт өөрсдийн бодлуудтай байгаа. Хэрвээ бид одоо бодит хууль тогтоомж тэдгээрийн хэрэглээ рүү эргэн ирвэл хуулийг бид заавал дагаж мөрдөх ёстой. Хууль батлагдвал хэрэгжижил эхэлнэ. Харин юу шаардлагатай, тохиромжтой, хэмжээндээ байсныг эцэст нь бүх юм болж өнгөрсний дараа шүүгчл дангаараа шийддэг. Гэхдээ ардчилсан нийгмийн тогтолцоонд шүүх засаглалын тусалцаагүйгээр аль болох олон асуултыг олон нийтийн яриа, мэтгэлцээнээр тодруулах боломж энэ нь өөрөө нийгэмд асар хэрэгтэй ашигтай байдаг. Энэхүү олон нийтийн яриа мэтгэлцээнд хэвлэл мэдээллийн хэрэгсэл зайлшгүй шаардлагатай, мөн ялангуяа хямралын үед. Дэлхийд даяар тархсан COVID-19 цар тахлын үеэр улс орнуудад хэвлэл мэдээллийн хэрэгслүүд нь ямар үүрэгтэй ажиллаж байгаа нь маш сайн ажиглагдаж байна. Хялбаршуулсан байдлаар бидэнд 3 өөр хэлбэрийн үүрэг гүйцэтгэж байгаа байдал харагдаж байна. Хэлбэр 1. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд нь ямар нэгэн хязгаарлалтгүй, хориггүй, эсвэл мэрэгжлийн шин стандартгүйгээр ажиллаж байгаа олон улс орн байна. Сэтгүүл зүүн хэвлэл мэдээллийн байгууллагууд нь хямралын өмнө хэрхэн ажиллаж байсан яг л тэр хэвээрээ л ажиллаж байна. Зөвхөн сэдвүүд нь л өөрчлөгдсөн. Анхаарлын төвд илүүтэйгээр цар тахал, түүнтэй тэмцэх стратеги болон тэдгээрээ нийгэмд үзүүлэх нөлөөлөл орж ирсэн. Төрөөс өгч буй мэдээллийг хэвлэл мэдээллийн байгууллагууд сайн дураараа нийтлэнэ. Эдгээр мэдээллийг тэд төрийн бусад их сурвалжийн мэдээллээр гүйцээж, нэмэн, үнэлэлт дүгнэлт өгөх ажлаа өөрсдийн хариуцлагын дагуу хийж байна. Сэтгүүлчийн мэрэгжлийн үнэлэхний ач холбогдол харин өөрчлөгдсөн. Хөл хориотой байгааг цагдаа хянаж байгаа бол харин сэтгүүлчид өөрсдийгөө мэрэгжлийн хүмүүс гэдгээ батлан энэ мэрэгжлийн давуу эрхээ үнэмлэхээрээ харуулах хэрэгтэй болж байгаа юм. Гадагшаа гарахын тулд. За, хэлбэр 2 руу оръё. Хэвлэл мэдээллийн байгууллагууд нь төрийн хяналтанд дор ажилдаг уламжлалтай улсууд байдаг. Төрийн бус их сурвалжаас гарч буй мэдээллүүд ховор эсвэл огт нийтлэгддэггүй. Бид эдгээр орнуудын засаглалын хэлбэрийг ардчлалын өмнөх эсвэл авторитар хэмээн нэрлэдэг. За, 3 дугаар хэлбэр рүү оръё. Ардчилсан зохион байгуулалттай мөртөө эрүүл мэндэд аюул учруулж байгаа шин төрлийн аюулын эсрэг тэмцлийг ашиглан хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд тавих төрийн хяналтыг өргөжүүлэх эсвэл эргүүлэн авахд ашиглаж байгаа улс орнууд бас байна. Ямар нэгэн аюулаас айж байгаа хүний айдас, хамгаалалт хайж байгаа тэр хэрэгцээ шаардлага нь хориг хязгаарлалтын тунгийн хэтрэлтэд хүргэж байна. Сонирхолтой нь хэвлэлийн эрх чөлөөнд хийгдэж байгаа хязгаарлалтыг ард иргэдэд учрах аюулаас хамгаалж байгаатай холбож тайлбарлаж байгаа явдал юм. Энэхүү хязгаарлалтыг зөвтгөж байгаа өөр нэг тайлбар нь аюул хямралын үедх хэвлэл мэдээллийн хэрэгслийн онцгой хариуцлага бөгөөд хууль тогтоочд маань үүнд итгэдэггүй бололтой. Эс бөгөөс тэд үүнийг хууль ёсны болгох шаардлагагүй байсан. Гэсэн хэдий ч иймэрхүү төрлийн хямралын үедх бодлого нь түүх болон хямралыг даван туулсны дараа улс орнууд хязгаарлагдсан эрх чөлөөг буцаан бүрэн сэргээхдээ хуулиар чангаруулалт хийсэн шигээ тууштайгаар буцаах үйлдэлээ хийдэггүйг бидэнд ухааруулдаг. Иргэд ч гэсэн угаасаа хямралын үед ч мөн дараа нь ч өөр зүйлд санаа нь зовж байдаг тул энэ байдлыг анзаардаггүй өнгөрдөг. Монголд ч мөн адил улсын их хурал нэг бол хэвлэлийн эрх чөлөөнд хязгаарлалт хийхийг аль хэдийнэ шийдчихсэн эсвэл гамшигын тухай хуулийн төслийг өргөн барьж байгаатайгаар холбогдуулан энэ асуудлыг нухацтай авч үзэж байна. Миний сонссноор цар тахлын тухай хуулийг улсын их хурал баталсан гэсэн.
Энэ хуулиар хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд цар тахлын тухай ишлэл авъя, үнэн дахин ишлэл авъя, бодит мэдээллийг дахин ишлэл баталгаатай их сурвалжаас авч олон нийтэд хүргэн хэмээн хэвлэл мэдээллийн байгууллагуудыг үүргэжүүлсэн байна. Асуулт нь хэвлэл мэдээллийн байгууллагууд үнэнд нийцсэн мэдээллийг баталгаатай их сурвалжаас авч мэдээлж байна уу гэдэгтээ биш юм. Угаасаа ингэх үүргийг хэвлэл мэдээллийн ёс зүйн код хэлж өгдөг, үргэлж хэлдэг байсан. Зөвхөн цар тахлын хямралын үед ч биш. Хамгийн гол асуулт нь энд. Үнэнд нийцсэн мөн баталгаатай их сурвалж гэж юу болохыг ирээдүйд төр засаг шийдээд хариуцлага хүлээлгэх эрхтэй болж байгаад оршиж байна. Угтаа бол төр засаг болон редакцийн хооронд энэ өгнүүдийн талаар өөр байр суурь байж болно. Хэрвээ бид төрд энэ эрхийг олгвол бараг л цензурын нэг хэлбэр тахлын цензуртэй болох шинжтэй болох нэ. Энд гарч байгаа маш аюултай нэг хэрэгсэл бол бодит мэдээлэл гэсэн нэр томьёо юм. Одоогийн байдлаар дэлхийд даяар энэ талаар хүчин төгөлдөр тодорхойлолт байхгүй байна. Хэрэв төр бодит гэж юу болохыг эцэслэн шийдэх эрхийг өөртөө авбал мөн гаргасан шийдвэрээ хэрэгжүүлэх зөвшөөрлийг өөртөө олгох юм бол хэвлэл мэдээллийн хэрэгслүүд өөрийн эрх чөлөөгөө бүр мөсөн алдах болно. Эцэст нь дүгнэж хэлэхэд хууль тогтоогчид зөвхөн вируст төдийгүй хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд ч аюулыг олж харж байна гэсэн сэтгэл төрж байна. Тэд хэвлэлийн эрх чөлөөг гүнзгийрүүлэн боож чадах хуулийн дагуух зэр зэмсгээ өөрсдөө баталгаажуулж байна. Манай эмч нараас ялгаатай нь тэд өөрсдийн туршлагад найдаж чадахгүй. Тэдэнд зөвхөн эрсдлийн таамаглалууд л байгаа. Энэ талаар мөн эдгээр хууль тогтоомжийн магадгүй амьдралд гарч ирэх сэтгүүлчдэд болон хэвлэл мэдээллийн байгууллагуудад үзүүлэх магадлал үр дагаврын талаар бид энд өнөөдөр хоорондоо ярилцах ёстой. Ердийн үед бид хямралын үедх бие даасан чөлөөт хэвлэл мэдээллийн ашиг тусыг үнэлэхийн тулд янз бүрийн онол, логик, аргументууд дээр турруулж ярих хэрэгтэй байсан байхаа. COVID-19 цар тахлын нэг сайн зүйл нь бидэнд зөвхөн бодит байдлыг ажиглах боломжийг олгож байгаад байна. Энэхүү бодит байдал нь өнгөрсөн саруудад ардчилсан орнуудад хэдүүлээ өөрсдийнхөө жагсаалтын нэгдүгээр хэлбэрийг харъя. Хэвлэл мэдээллийн хэрэгслийн хотож нохойн үүрэг нь эрсдэл биш, харин ч шин төрлийн аюулыг даван туулахад давуу тал болж байна гэдгийг харуулсан. Ямар ч нийгэмд шинэ аюулын COVID-19 шиг нөхцөл байдлыг шийдвэрлэх мастер төлөвлөгөө байдаггүй учраас хэрвээ эрх чөлөөний хязгаарлалтыг хийх хэрэгтэй бол зайлшгүй шаардлагатай хэмжээнд нь л хязгаарлах ёстой. Мөн төлөвлөөгүй, санамсаргүй гаж нөлөөнөөс зайлсхийхийн тулд эдгээр хязгаарлалтууд нь нийгэмд бодит болж байгаа үзэгдэл, хөгжилд дасан цогцох боломжтой байх ёстой. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд нь медиум, хэрэгсэл гэсэн үгний анхны утгандаа нийцүүлэн ашигын бус зуучлагчийн үүргийг гүйцэтгэдэг. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл ажиглан, өөрсдийгөө үнэлнэ, иргэдийн санал бодол өөрсдийн ажиглалтаа цуглуулна, үр дүнг нь төр засгийн үйл ажиллагаа төлөвлөгөөтэй харьцуулан тулгаж үзнэ. Ингэснээрээ хэвлэл мэдээллийн хэрэгслүүд хямралаас гарах хамгийн сайн гарцыг хамтран эрэлхийлж, амжилтанд хүрэхэд чухал хувь нэмэр оруулдаг. Төр өөрийн гэсэн хариуцлагатай, гэхдээ төр бүхнийг мэдэгч биш. Тийм ч учраас иргэд хэвлэл мэдээллийн байгууллагуудын оролцоо хамтын ажиллагаанаас хамааралтай. Тиймээс хямралын үед хотч нохойн аманд хаалт хийх нь хайхрамжгүй явдал биш юм а гэхэд тэнэг байж болохгүй. За баярлалаа. За ихтгэл тавьсан Манфред Проце болон профессор Одонхуу нартай маш их талархаж байна. За ингээд бид хэдийн хэлэлцүүлгийн цаг маань эхэлж байна. Манфред багшид нэг асуулт байна гинэ. За тэрнийг асууж болох уу гэж байна.
За тэг асуултыг авчи. Тэгээд түрүүний юг бас хүлээж байгаад ёс зүйтэй холбоотой асуултыг тэгээд Манфред багшийн асуултыг аваад тэгээд хоёр асуултан дээр хариултыг зэгцтэй явъя. Manfred? Ja. Jetzt deine Frage bitte. Also du hörst mich. Gut. Meine Frage an Professor Donku. Es wäre sehr hilfreich für unsere Diskussion, wenn wir wissen, Манфред багш ингэж асууж байна. Профессор Мөнхсайхан сая ковидын хууль дээр яг хэвлэлтэй холбоотой ямар заалт нь батлагдчих вэ? Түрүүн тэр заалт нь хасагдсан, хоёр заалт хасагдсан гэж сонслоо. Тэгэхээр яг хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй холбоотой батлагдсан заалтыг нэг хэлээд өгөхгүй юу гэж байна. За одоо багш слайдн дээрээс харж байгаа хариултаа өгье гэж байна. За тэгэхээр за би шууд ингээд текстийг нь үзүүлээд явчихъя. Тэгэхээр энэ ерөнхий хүний эрхийг хязгаарлаж байгаа хязгаарлалтыг тавих шаардлагыг 11-р зүйлээр батлагдсан. 11-р зүйл бүхэлдээ батлагдсан. За тэгээд батлагдсан заалт гэвэл ийм байна. Өөрөөр хэлбэл цар тахлын талаар олон нийтийн төрөлдүүлэх худал мэдээлэл зөвлөлийг хориглоно гэсэн ийм заалт болоод COVID-19 хуулийн 12-ийн 13-ийн 3-т байгаа. Энэ заалт нь бол шинэ заалт биш. Энэ одоо гамшигын хуульд байдаг ийм заалт байгаа. За тэгээд худал мэдээлэл одоо төрөлдүүлсэн мэдээлэл тараавал торгоно гэдэг заалт бол одоогийн зөрчлийн хууль байдаг. Одоо өмнө нь бас одоо хуулиар энийг хоригдож шийдчихсэн. Тэгээд сая бол шинээр ийшээ нэмэлт өөрчлөлт оруулаад хүний 150 мянган төгрөгөөр торгохгүй бол 500 мянган төгрөг. Хуулийн эдгээр сая 500 мянган төгрөг 5 сая торгох байх. Шийдэлийг үүсгэсэн. Гэхдээ энэ ч бол тодорхой хийсэн зөвхөн төрөлдүүлсэн гэж шинжилгээ биш. Дээр нь худал хэлний нэмэлт шинж орсон ийм мэдээллийг түгээх юм бол торгож шийтгэнэ гэдэг заалт нь бол батлагдсан байна. За тэгээд бас батлагдсан заалт бол юу вэ гэхээр за энэ COVID-19 хуулийн 14-ийн 1 байгаа. Тэгэхээр энэ цар тахалтай холбоотой сэрэмжлүүлэх мэдээллийг олон нийтэд үн төлбөргүй саадгүй мэдээлэл гэсэн ийм заалт бол энэ батлагдсан. Гэхдээ энэ маань өөрөө одоо энийг батлахаас өмнө ч гэсэн гамшигын хууль байсан заалттай адилхан юм. Заалт. Тэгээ өмнө нь бас гамшигын хуульд бол хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээгүй бол торгох ерөнхий зохицуулт байсан. Гэхдээ энэ удаа бол энэ зөрчлийн хууль тусгайлан энэ одоо их бүхий байгууллагаас өгсөн мэдээллийг үн төлбөргүй саадгүй мэдээлэх үүргээ биелүүлдэг бол хуулийн этгээдийг 5 сая төгрөгөөр торгоно гэдэг ийм шийтгэлийг нь нэмэгдүүлсэн ийм заалт бол орж ирж байгаа. За тэр худал мэдээллийг одоо түгээх за энэ одоо мэдээллийг үн төлбөргүй саадгүй түгээх үүргээ зөрчсөн энэ асуудлуудыг бол шүүх биш цагдаа гамшигаас хамгаалах байцаагч бол шийдгээр ийм одоо зохицуулт нь тийм байгаа. Яг тэрүүгээрээ л явж байгаа. Энэ бол шинэ зүйл биш. За энэ сая бас Манфред багшийн одоо шүүмжилж ярьсан энэ заалт бол батлагдсан 14-2. Өөрөөр хэлбэл энэ цар тахалтай холбоотой үнэн бодит мэдээллийг баталгаатай их сурвалжаас авч олон нийтэд хүргэнэ гэдэг энэ үүргийг хэвлэл мэдээллийн байгууллагад хүлээлгсэн энэ заалт бол орсон. Гэхдээ энэ маань бол яг ингээ монголоор ингээ унших юм бол одоо их сурвалж баталгаатай их сурвалж гэдэг нь заавал зөвхөн албан ёсны гэсэн үг бол биш. Зөвхөн төрийн байгууллагын их сурвалжийг ашиглана гэсэн агуулгаар биш. Арай өргөн буюу өөр бусад их сурвалжуудыг ашиглаж байгаа нь бол энэ баталгаатай гэдэг дотор орох. Одоо ийм боломжтойгоор ойлгогдно гэж бол харж байгаа. За тэгээд тэр хасагдсан заалт бол энэ 9-14-9-15 за энийг бол ярьсан дээ. Тэр цахим хуудас сошиал одоо сүлжээнд бол одоо төр хязгаарлах тархалтыг бууруулах юм юмуд нь хасагдсан. За гэхдээ батлагдсан заалт бол энэ 19-16 байна. Өөрөөр хэлбэл худал
энэ илт худал төөрөгдүүлсэн мэдээлэл захим орчинд харахаас сэргийлэх зорилгоор захим орчин зохицуулалтын журмыг цагдаагийн төв байгуулах харилцаа холбооны зохицуулах хороо батлна гэдэг. Энэ бол бас хэвлэлтэй холбоотой. Гэхдээ энэ маань өөрөө нөгөө 11-р зүйл заасан шаардлагуудыг нөгөө тохирсон зайлшгүй хугацаатай хүрээтэй байх гэх тэр шаардлагуудыг бол хангаж ээж энэ журам өөрөө гарах хэрэгтэй. За иймэрхүү зүйлүүд батлагдсан байна. Яг одоо батлагдсан. Гамшигаас хамгаалах хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдаагүй байгаа. Гэхдээ байнгын хороонд дэмжигдсэн саналуудыг бол сайн хэлсэн. За баярлалаа. Чимгээгч минь маш их хуулийн нөгөө заалтууд ярьсан учраас базажгаад орчуулгын хийвэл зүгээр юм уу гэж бодож байна. Чимгээгч сонсож байна уу? Тэгээд энэ гол санаа нь бол бид хэдийн гамшигын цар тахлын тухай хууль дээр бол үнэн бодит мэдээлэл түгэн гэдэг үүрэг бол орцсон. Тэгээд Im Covid-Gesetz ist Verbreitung wahrhaftige und objektive Informationen, das ist auf jeden Fall durchgegangen. Und dazu muss eine Verordnung gemacht werden und diese Verordnung muss in Zusammenarbeit von Polizei und CRC gemacht werden. Und in dieser Verordnung, dass die Medien müssen dabei mitarbeiten und auch wahrscheinlich Definitionen und so weiter, begriffliche Hilfeleistungen dort geben. So verstehe ich das. Was die Einschränkungen der Bürgerrechte angeht, diese Paragraphen sind alle gestrichen worden. In dem Katastrophengesetz arbeitet man und ich hoffe, dass wir dann Ergebnisse erzielen werden. Das ist noch nicht verabschiedet, dieses Gesetz. Vorhin wurde eine Frage gestellt. In Online während der Covid-Zeit ethische Fragen tauchen auf. Okay, wie schätzen Sie, die Frage lautet, wie schätzen Sie ein, dass während Covid-Krise, wenn Informationen verbreitet wurde, dass Journalisten ethische Fehler begehen und für die Öffentlichkeit darüber dann empört sind und auch solche Situationen entsteht? Ich antworte die Frage. Zum Medienrat ist bis jetzt zur Frage Covid keine Beschwerden reingekommen. Und diese ethische Fehler steht da. Und was hat man als ethisches Fehler gesehen? Das wissen wir im Moment nicht. In der letzten Zeit gibt es mit der Geschwindigkeit der Journalisten gibt es verschiedene Fragen oder tauchen Fragen auf. Was die Aktualität Гол санаа нь болохоор мэдээлэл ковидтай холбоотой асуудлуудыг түргэн шуурхаа хүргэхийн тулд нөгөө хурдтайгаар мэдээлснээс болоод энэ асуудлууд бас гараад байгаа. Тэгэхээр асуудал нь болохоор ийм онцгой нөхцөл байдлын үед хурд бол чухал биш юм аа. Мэдээлэл нэгтэлж шалгасан мэдээллийг л найдвартай мэдээлэлээ түгээх нь чухлаа гэдэг юм бас яригдж байгаа. Тэгээд ялангуяа сүүлийн үед нөгөө зариг сегменттэй холбоотойгоор энэ асуулт бол энэ сошиал медиа дээр сэтгүүлчдийн дундч хэвлэл мэдээллийн дундч байгаа учраас би энэтэй холбоотойгоор Манфред дээр нь бас тодорхой санал зөвлөмж байвал хэлээч гэж байна. Also der Kodex verpflichtet die Journalisten und die Medien zur Sorgfalt
nicht zur Schnelligkeit. Хэвлэл мэдээллийн хэрэгслийн хоорондын өрсөлдөөн бол хязгаарч байсан гинэ. Одоо энэ ковид өвчний үед ч байна, өвчин байхгүй энгийн үед ч гэсэн өрсөлдөөн байгаа. Тэгэхээр ёс зүйн кодын хамгийн нэгдүгээрт бол ямар зүйл байдаг вэ гэхээр мэдээллийг дандаа нэгтэлж шалгасныхаа дараа л олон нийтэд түгээх гэсэн хамгийн бидний гол нэг зорилго байна. Тэгэхээр энэ зорилго маань хямралын үед ч гэсэн бидний нэгдүгээр зорилго байх ёстой. Бид нар энэ дээр хурдын төлөө гүйж болохгүй, бусдаас төрүүлэхийн төлөө гүйж болохгүй, нэгтэлсэн баталгаатай мэдээлэл гаргахын төлөө байх нь бол сэтгүүлчдийн үүрэг юм аа гэсэн санааг хэллээ. За баярлалаа. За манай оролцогчд маань бас саналаа хэлэх бол микрофоноо. За шарвдорч даргын микрофоныг нэгээрэй. За бүгдэд арай минь дөрөгийн мөнгө сайхан багшаас нэг асуулт байна. Тэр 14-2 дахь заалт одоо энэ ковидын хуулинд орохдоо ямар нэгэн тайлбар одоо орсон болоо тэр төөрөгдүүлэх мэдээ гэж ямар мэдээ хэлэх үү? Худал мэдээ гэж ямар мэдээ хэлэх үү гэдэг дээр ямар нэгэн тайлбар тодруулга хуулиндаа орсон нөө гэж асуусан. За баярлалаа. Мөнх сайхан багшийн микрофоныг өгөөрэй. За араатай би нэг за шавдорчгод баярлалаа. Тэгэхээр энэ ер нь бол энэ COVID-19-ийн хуулийн хоёр тусдаа ажлын хэсэг ажиллаж ирсэн. G2 гишүүний одоо боловсруулсан нэг төсөл явж ирсэн. Мөн Нямбатар гишүүний төсөл бол явж ирсэн. За тэгээд энэ хоёр төсөл бол сүүлдээ нэгдээд одоо өргөн баригдсан байгаа. Тэгээд хилцүүлгийн явцад бол энэ дээр миний санаж байгаагаар бол ямар нэгэн тайлбар бол хэлэхдээ ингээд батлагдсан. Товчхондоо бол тэгээд энэ бол энэ хоёр гишүүний одоо Нямбатар гишүүний хамтарч өргөн барьсан төсөл бол анханасаа орсон юм байна. Явж ирсэн даалт бол батлагдсан. За тэгэхээр энэ надад бас асуулт. За шараа даргаасаар. Тэгэхээр энэ бол маш их осолтой заалт болоод орчлоо л доо. Тэгээд амьдралдаа энэ яаж одоо хэрэгжихээсээ бас хамаарах байх. Ер нь бол одоо ямар ч мэдээллийг бол одоо бусдыг төөрөгдүүлэх мэдээлэлгээд одоо тооцож болно. Ямар нэгэн шалтгаан олдно. Ямар ч одоо мэдээллийг бол одоо худал мэдээллээ. Ерөөсөө төрийн өөс аваагүй мэдээллийг бүгдийг худлах гэх юм уу гэдэг ийм л байдал үүсэж байна л да. Тэгээ энэ дээр бол яг уу одоо уг нь бол батлагтаас өмнө бид нэр маш их ярих шаардлагатай байсан юм байна. Тэгээд энэ төсөл бол өөрөө одоо өргөн баригдаад бол баг 2-3-7 хоног болсон. Өргөн баригдаад шууд вебсайт дээр тавигдсан. Тэгээд энэ дээр бол яг уу хэвлэл мэдээллийн зөвлөлт хүний эрхийн одоо форум глобал бол нэг хоёр мэдээлэл хөрвүүлсэн. Тэгээд энэ дээр бол яг уг нь бол би бол бас одоо энэ сэтгүүлчд маань бас илүү хүчтэй бас дуурсан бол яг энэ залтыг арай өөрчлөх юм уу хасах тийм одоо боломж бол байсан байж магадгүй. Тэгвэл өнөөгийн нөхцөл бол өргөн баригдсан анх явж ирсэн өргөн баригдахад бол бас одоо тухайн нөхцөлдөө одоо орж болох сайн заалтууд бас орсон. Тэгээд зарим нэг нь бол бас ажлын хэсгийн хүрээнд гишүүдийн бас ойлголцоо бол бас хасагдсан. Тэгэхээр энэс илүү хэвлийн одоо их чөлөөнд халбахтаа хууль бол гарах боломж бол байсан үгүй байсан гэж харж байгаа. Тэгээд бас энэ маань хүмүүсийн зав зээнээс хамаарсан байж магадгүй. Тэгэхээр нэг ийм одоо бодлого гэж байгаа юм да. За баярлалаа. Тэгээд энэ хуультай холбоотойгоор тайлбар журам гаргах нь харилцаа албаны зохицуулахаараа цагдаагийн ерөнхий газар хамтарч хийнэ гэж заалт байгаа. Энэтэй оюутан нэзтэй мөнгө сайхан багшаа. Энэ дээр тайлбарыг тэнд очиж хийж болох юм уу? За ер нь бол одоо тэр хасагдсан хоёр заалт байгаа шүү дээ.
түрүүн бас миний тийм. Тэр хасагдсан хоёр заалтыг бол илүү сайнаар бүр нэлээд нөхцөлийг нь тавиад томьёос ажлын хэсгийг хүрээд явж байгаа. Тэгээд ер нь бол энэ хууль руу орох шаардлагагүй байна. Тэгээд одоо зарим гишүүдийн хэлснээр бол энэ хасагдсан 914-15 бол энэ одоо цахим орчныг зохицуулах тэр журмаар зохицуулах юм байна гэдэг ийм үндэслэл яриад энэ хоёр бас хасагдсан. Тэгэхээр одоо бол юу вэ гэхээр цахим орчин зохицуултыг журмыг бол цагдаагийн төв байгууллага харилцаа холбоонд зохицуулахаар хамтарч батлах юм одоо заалтууд батлагдсан. Тэгэхээр энэ одоо зохицуултаар бол цахим орчны асуудал бол одоо зохицуулагдана. Тэгэхээр энэ маань өөрөө бол юу вэ гэхээр яг энэ хуульд өөрт маш тодорхой бичигдснээр бол бидний цаашаа тулгуурлаж ярих юм энэ цахим орчны журам болоод өөрөө энэ 11-р зүйл заасан бүх шаардлагыг хангасан байх хэрэгтэй. Тэгэхээр тэр журам бол өөрөө анханасаа боловсруулахдаа одоо тодорхойгүй ерөнхийдөө эсвэл одоо уруулаа ашиглах ийм асуудлууд бол орж болохгүй гэдэг. Энэ асуудлыг бол бас анханасаа тавиад шаардаа тий бас хамтран ажиллаад энэ стандартууд нийцсэн журам гарах юм бол хэлцэхгүй бас сүүлүүд дагуулна баг бах гэж бодож байна. Миний хувьд бол одоо хууль руу саяхан шиг аюултай бүр дахиад хоёр заалт орсон бол бүр одоо эсэлт байсан. Тэр бол хасагдсан нь сайн хэрэг. Тэгэхээр буцаад яг тэр хасагдсан заалт өөрөө одоо тэр журмаар боломжтой юу гэдэг бас эргэлзээтэй. Яг л тэр хасагдсан хоёр заалт бол өөрөө энэ 11-р зүйлийн нэг заасан 5 шаардлагыг хангахгүй харагдаад байхгүй юу? Яг тэр хууль заасан үндэслэл журмаар. Тэр хууль яг үндэслэл нь юу вэ? Саяын журам батлах гэж үндэслэл журам бол биш. Гэдэг ч юм уу. Тэгвэл тохирсон одоо юм орлоо гэхэд бол тохирсон одоо тэр зорилгод хүрэх тохирсон байх, сайжруу байх, ихийг хамгийн бага хязгаараас гэсэн ийм одоо шаардлагууд тэр журам руу бол ороод ирэхээр ер нь бол хит хэвлэх чөлөөг хязгаарсан журам гаргахад бол нэлээд тэг болох шалгуур гэж бол хараад байгаа. За баярлалаа мөх сайхан багшаа. Энд бас оролцогч нараас асуулт ирж байна. Лав жаргал Төмөр Баатараас ирсэн асуултыг би танилцуулъя. Тэгээд энэ дээр болохоор мөх сайхан багш бас хариулах хэрэгтэй баг. Дээр нь Манфред бас шаардлагатай зүйл нэхээр бол бас орж ирээрэй гэж хэлээ. За асуулт нь болохоор парламентын сонгуул 1 сарын орчмын дараа болно. Гэвч мэдээлэл бол улс төрчдийн хамгийн чухал өөрсдийгөө сурталчлах хэрэгсэл COVID-19-оор шалтгаалan иргэдийн мэдээлэл авах эрхийг зөв бусаар хязгаарлаж улсын хэрэгсэл болгож ашиглахгүй гэсэн хандлага төрж байна. Бидний зүгээс одоо юу хэрэгтэй вэ? Юу хийвэл зүгээр вэ гэсэн байна. Энэ одоо хууль сонгуул бас үйлчлээд явчихъя гэж болгоомжилж асуусан байна. За мөх сайхан багш бид нар одоо юу хийх вэ гэдэгтээ хариулаач. За тэгэхээр яг уу ер нь бол одоо түрүү Манфред багш хэллээ. Ер нь бол энэ цар тахлын үед хэвлэл яаж ажиллаж байгаа гурван янзыг хэлсэн. Авторитар дэглэмтэй ихчлөөг уусах бол ойлгомжтой. Арчсан ихчлөөтэй улсуудын хувьд бол бас эргээд хэвлэлийн ихчлөөг бомс ийм зохицуултууд хууль руу орж байгаа юм үзэгдэл байна. Унгарт байна тийм. Бас Филиппинд байна. Өөр бусад улсууд руу ингээд ороод ирж байна. Тэгэхээр манай хувьд бол бас одоо одоогийн зохицуулт бол бас хэрвээ энийг бүхэлдэн цогцоор нь одоо хэрэглээд ялангуяа тэр 11-р зүйл заасан шаардлагуудыг баримтлаад явах юм бол бас одоо уруулаа ашиглах юмыг харьцангуй хамгаалах хөрсөн хэрэгслийг бууруулах боломжууд энэ хуульд өөрт нь байгаа. Гэхдээ энэ дээр бол одоо талын оролцоо бол маш чухал. Сэтгүүлчдийн тийм бас байгууллагын нийгмийн судлаачдын, хуульчдын замаас энэ одоо шийдвэр гаргахчдын. Тэгэхээр оролцоо гэдэг нь энэ дотор шахах шаардлага бас орж байгаа. Тэгэхээр нэг нь батлагдсан хууль нь өөрөө хэрэгжих ёстой. Тэгэхээр улсын хурл бас энэ хүний эрх тавьж байгаа хязгаарлалт маань өөрөө энэ стандартыг хангах ёстой гэдэг өөрөө зөвшөөрсөн. Учраас энэ маань өөрөө хэрэгжих ёстой. Тэгэхээр энийг одоо тууштай хэрэгжүүлэх
хэрэгжүүлэх шаардаад явах юм бол бас одоо энэ цар тахлын үеийн энэ зохицуулалтыг сонгуульд аль нэг талд ирэх байж байгаа маань ашигтай эргүүлэх тэр эрсдлийг бол хаах боломж байна. Тэгвэл бол бид нар маш онцгой сонгуул хийх гэж байна. Энэ маань бол биечлэн уулзах боломж бол одоо хязгаарлагдмал олон нийтийн арга хэмжээ зохион байгуулахыг бол хоригдсон. Тэгэхээр хамгийн гол зүйл бол одоо уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгсэл энэ онлайн одоо вебсайт мэдээний вебсайтууд тэгээд энэ сошиал медиа явж байгаа. Тэгэхээр энэ сошиал медиа энэ онлайн зохицуулалт бол өөрөө одоо маш том үйл дагавартай. Гэхдээ бол хууль руу бол одоо орсон тэр шаардлагын хүрээнд энэ зохицуулалт хийх арга хэмжээнүүд авах хэрэгтэй. Тэгэхээр тухайн кейс болгон дээр бид нэр ярих хэрэгтэй. Гарч байгаа кейсүүдийг биедээ мэдээж магадгүй хэл мэдээ зүйлсээр бага зүйлсээр цуглах, тэрэн дээр анализ хийгээд яалтаа тохиолдолд бид нар одоо өмнөд туршийн хуралдаа хийх аль тийшээ хийхгүй гэж ярьж байгаа. Энэ одоо байнгын бидний харилцан яриа диалог гэж бодож байна. За баярлалаа мөнх сайхан багшаа. Бас хэд хэдэн санаанууд хэллээ. Нэг юм уучлаарай. Энэ цар тахлын хуулийн нэр хугацаатай хууль. Түрүүн нөгөө Манфред очоод бол энэ ихийг хязгаарсан зохицуулалтууд одоо нэг орчоод ингэ авдаггүй гэдэг тийм. Тэгэхээр энэ их хурл энэ хуулийг батлахтаа бол энэ 12 сарын 31-нд үйлчлэнэ гэж баталсан. Цаашаа их хурл зөвхөн нэг удаа 6 сараас сунгаж болно. Тэгэхээр энэ гамшиг юу цар тахлын энэ хууль бол өөрөө яг үгүй. Одоо нэг удаагийн одоо хас жил юм уу жил цаатлын жил үргэлжлэх юм хууль байгаа. Тэгэхээр энэ бас хугацааны асуудлыг бид нар цааш ажиллах. Өөрөөр яг энэ хугацаагаар энэ хууль хэрэгжиж дуусах ёстой. Тэгэхээр ахаад энийг хугацааныхын даалтыг авч хайх юм уу байнгын болох ийм одоо үйл бол гарч болохгүй. Энэ дээр бол бас одоо нэг хугацч нохоо гэдэг шиг та бүхэн хаана бид нэр ингээд анхаарч явах ёстой. Тэгээд тэр гамшигаас хамгаалах хууль дээр орж байгаа өөрчлөлт бол харин байнгын шинжтэй хууль болоод байна. Тэр бас харамсалтай нь зөрчлийн хууль дээр зохицуулалтууд бас байнгын шинжтэй. Гэхдээ зөрчлийн хуулийг харах юм бол шин зөрчил бол бараг тусгаагүй. Одоо байгаа зөрчлүүдийг л тодруулсан бас шийтгэлийн нийлсэн ийм зохицуул. Гэхдээ бол манайх бол энэ хуулийн мэдээлэл тараах асуудлыг зөрчлийн хуулиар зохицуулж байгаа. Бусад улс шиг ирүүдөө оруулаагүй хөрхийлээ шийтгээгүүгээр бүр их хөндрүүлээгүй нь бол яг одоо өөрийгөө тайвшруулах нэг юм гэж бодлоо. Гэхдээ одоо зөрчлийн хууль бол өөрөө эрсдэлтэй. Энэ бол цагдаа өөрөө тоогоод явж байгаа. Одоо яг л нөгөө бүтгэх зөрчил тэр хууль байхад яаж хүмүүсийг тоогох гэсэн тэр шиг ийм эрсдэл бол байгаа. За энд бас санал ирсэн байна. Баярлалаа мөнх сайхан багшаа. Бид нарт бас хэд хэдэн санаануудыг хэллээ. Дээр нь одоо ялангуяа бас тамир дараагаас энд бас саналаа оруулсан байна. Харилцаа холбооны зохицуулах хороонд сонгуулийн сурталчилгааны үеийн журамд яг энэ талаар тусгагдсан байгаа. Түүгээрээ жишг болгоод цар тахлын үеийн тэр журмыг хийнэ. Тэгэхээр мөнх сайхан багшийн хэлснээр хуулиас хасагдсан заалтууд журамд орно гэсэн байна. Тэгэхээр бид нар бас энэ харилцаа холбооны зохицуулах хороон дээрх энэ гарах журам дээр бас манай хэвлэл мэдээллийн эвсэл холбоодууд, редакцууд бас анхаарал хандуулж энэ дээр бас ажиллах шаардлагатай байна гэдэг нэг зүйл. Хоёрт нь хэрэгцээ саяны энэ цар тахлын хуульд орсон энэ зохицуулалт худал мэдээ тараах, төрөгдүүлсэн мэдээлэл тараах энтэй холбоотойгоор ялангуяа сонгуулийн үеийн ийм кейсүүд их гарах юм бол энийг одоо тэр үеэр нь зогсоох ш цаашаа одоо нэлээд гүнзгийрүүлж явах үндсэн одоо дээд шүү хүнсэн хуулийн цэц хүртэл нь явах те дээр нь бас энэ кейсүүдийг бүртгэлжүүлэх маш чухал гэдэг санааг бас мөнх сайхан багш хэллээ. Тэгэхээр энэтэй холбоотой сэтгүүлчийн эсрэг редакцийн эсрэг гаргасан ийм кейсүүдийг Globe International төв Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэл хэвлийн зөв эдгээр гэсэн байгууллагууд нь цуглуулж бас энэ дээр анализ хийгээд хамтарсан хилцүүлгүүд бас хийх нь чухал юм аа гэж харж байна. Тэгээ өнөөдрийн энэ хилцүүлэг Globe International төвөөс оролцож байгаа мөн Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлийн гүйцэтгэх захирал болор талаа бас энд сонсож байгаа. Тэгэхээр ийм кейсүүдийг сайн цуглуулад хэдүүлээ явцын дунд нь бас нэлээд анхаарал татсан хилцүүлгүүдийг хийх хэрэгтэй маа гэж харагдаж байна. За
хин дээр за асуултуудаа яг саяных шиг энэ Zoom дээр бас бичээд байгаарай. Оюун чимэг дэмжгийн оюун чимэг. За микрофоныг нээлээр асуултаа өөрөө тавья гэхлээ. За холбогдож байна уу та? Чинөө би. За орж ирлээ. Та хэнээс асуух вэ? Мөнх сайхан багшаас би тодруулъя. За тэг. Яг өмнө яригдсан энэ тайлбар хийгээд нь штэ бид нарт. Яг энэ бас юу яа. За тэгээ нэгдүгээрт нь бол баярлалаа хэвлэл мэдээллийн зөвлөлд ийм онцгой чухал үед ийм онцгой чухал митинг зохион байгуулж байгаад маш их баярлж байна. Тэгээд Монголын олон нийтийн медиа контент сан бас өнгөрсөн сая нэгдүгээр өдөр бас яг иймэрхүү энэ хуулиуд улсын хурлын босгыг давхад өгчихсэн байгаа энэ чухал үед бас энэ асуудлуудыг хөндөж ярьсан. Эндээс миний нэг асуух тодруулах зүйл байна мөнгө сайхан багшаа. Бат сая бол манай шаг ах асуулаа шүү дээ. Тэр илт худал олныг төөрөгдүүлсэн мэдээлэл гэдгийг тодорхойлолт хуулиндаа орсон уугүй юу гэж. Тэрэн дээр бол хариултаа авснаас ургуулад би бас юу гэж асуух гэж юм гэхээр хэдийгээр ковидын хууль маань одоо таны хэлснээр 2020 оны 12 сарын 31-нд дуусгана л дээ. Гэлээ гэхдээ гамшигын хуульчсан мөн ялгаагүй агуулгаар орсон нэг заалт байгаа шүү дээ. Баталгаатай их сурвалжаас гэж. Атал өнөөдөр хүн болгон мэдж байгаа. Эрүүл мэндийн яамнаас өдөр болгоны 11 цагаас явж байгаа мэдээллийг ганцхан энэ одоо баталгаатай их сурвалжаас яамны хийж байгаа энэ хэвлэл мэдээллийн хурлал баталгаатай их сурвалж юм шүү гэдгийг бол манай засгийн газар чи аль хэдийн бидэрт ойлгуулчихсан байгаа. Арт түмэнд бас ойлгуулчихсан байгаа. Атал энэс өөр их сурвалжаар буюу одоо тэр сая манай багшийн хэлдэг Манфред багш хэлж штэ. Баталгаатай их сурвалж гэдэг бол зөвхөн ганцхан төрийн мэдээлэл их сурвалж биш юм аа. Бусад их сурвалж гэдгийг бол та багшийн дараа хэллээ шүү дээ. Тэгж бас ойлгоорой гэж бид нар бол ойлгож болно. Энэ засаг төрч нь ойлгохгүй. Нөгөө мө иргэд маань бид нар сэтгүүлчид биднэрт ийм эрх мэдэл байхгүй байгаа, биднэрт ийм боломж нэгдэхгүй байгаад иргэд бол энийг өөр их сурвалжаас би энийг олоод авчээ гэдэг. Өнөөдөр бол үзэгчид бол тийм их боловсрал мэдээллийн өндөр одоо боловсралтай байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол би бас жоохон болгоомжилж байгаа. Энэ яг аль заалтанд нь ингэж орсноороо одоо сонгуультаа залгах нэ. Миний зүгээр залбирч байгаа нэг юм гэхээр нэг Global International-ийн тэргүүн наран жаргалагчийн хэлснээр сонин төгсөн ярилцлагаар энэ үед хэвлэл мэдээллийн одоо эрхчлөөний хуулийг л битгий батлаач. Энэ нь та бас судлаач хүний хувьд нийгмийн сайн сайхны төлөө сэтгүүлчийн нийгмийн үн цэний төлөө өөрийгөө бас өдөө хүртэл би таныг зориулж ирсэн одоо судлаач гэж бас хүндэтгэж явдаг шүү. Энэ дээр та бас хараа хяналтаа байлгаараа зүгээр ийм хоёр зоолтыг хасаад өгсөн баг олзол болж байгаа юм шиг байна бидний хувьд таны хэлж байгаагаар. Яг хөө сэтгүүлч бидний хувьд юу байдгүй гэхээр зэрэг үүндээ эргэцэн мэдээлэл мэдлэг маш дутмаг байдаг. Ялангуяа манай залуу шин одоо сэтгүүлч нарт тэгээ энийгээ мэдхгүй байж одоо бол ингээд бид нар мянган сайхан юм хэлээд та бол ямар улсын хурлын тийм ээ ямар хууль батлах хүн биш учраас танд бол бас дамжуулж хэлээд ч ямар ч энд үр дүн гарахгүй нь ойлгомжтой учраас биднэрт одоо хожигдсан байна гэдэг мэдээллийг өгж байгаа нь үүндээ бүр цээж гол харалж байна л да ингээд цээж бачуурч байна яг үнийг хэлгээд энэ улс оронд чинь ерөөсө 2020 оны 12 сарын 31-нд хүртэл бид нар ялангуяа сайт онлайн ихэнх улсын төрийн баталгаат гэдэг олон нийтийн телевизээс ихсүүлээд бүгд төрийн хараат мэдээлэл байгаа штэ. Харилцаа холбооны зохицуулах хороо ч хуулийн батлагдсан ч гэсэн эн чинь хараат болж амжаагүй байна. Ойнагч асуултаа болгоомж энэ одоо айдсыг одоо бид нар яах ёстой юм бэ? Таныг хэлж байгаа тэр хууль хэрэгждэггүй юм чинь журам хэрэгжих үү? За баярлалаа. Мөнх сайхан багш. За тэгэхээр хариулъя. Энэ та сая оюун чимэг сэтгүүлч хоёр миний харагдаж байгаа тийм. Харагдаж байгаа. Хоёр заалт дээр бол ярьчлаа. За эхнийх нь бол энэ үнэн бодит мэдээллийг баталгаатай сурвалжаас авч олон нийт хүргэнгээд. За энэ бол ковидын хуульд бол орсон. Миний санаж байгаагаар энэ бол гамшигын хуульд ийм заалт байхгүй. Гамшигын хуулийн төсөвд байхгүй. Тэгэхээр энэ заалт бол өөрөө энэ ондоо хэрэгжиж ингээд дуусах хугацаатай юм аа. Энэ дээр бол ганцхан юу одоо баталгаатай их сурвалжаас авч олон нийт хүргэл гэсэн учраас энэ чинь төрийн мөрийн ганцхан одоо их сурвалжаас гэсэн ерөөсөө байхгүй. Тэгэхээр ер нь бол манай хуулийн зарчимд байдаг нөхөр энэ хуулийн ерөнхий зохицуулалтыг тайлбарлах олон янзын арга зам байвал хүний ихийг хамгийн сайн дээрдүүлж хамгаалсан тайлбарыг өнцөөлөө авсан нэгээр.
Тэгэхээр одоо энийг бид нар бол энэ баталгаатай экспорт гэдэг маань зөвхөн төрөөс өгж байгаа юм биш. Ерөнхийдөө бол өөр төрөөс онцгой комиссийн өгж байгаа 11 цагийн мэдээлэлээс гадна бусад их сурвалжууд энэ чинь бол бас нягтлаад гаргаж тавьсан их сурвалжууд багтана гэж ийм одоо тайлбар нь бол илүү зохистой бас зүг гэж бодож байгаа. Энэ өөр текст нь өөр бас ийм байна. Энэ бол гамшийн хууль руу одоо би марчаг бол ороогүй гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол түр заалт. Тэр илт худал мэдрэлтийг одоо энэ слайдаас харахад бол тав гарч байна. 2017 онд батлагдсан зөрчлийн хуулийн 5.13-ийг яг ийм заалт одоо байж байгаа байхгүй юу? Энэ юу гэхээр энэ гамшийн үед нийтийг төөрөгдүүлэх мэдээлэл түгээсэн бол торхон гэдэг энэ зөрчил нь байгаа. Энэ зөрчил нь бүр 2014 онд тэр нөгөө өмнөх их хурлын үеийн зөрчлийн хуулийн төсөлтөд байжсэн. Өмнөх хуулиуд байж ирсэн юм байна. Тэгэхээр энийг нөгөө хэрэгжижсэн юм тохиол гараагүй учраас юу болчихвол гэдэг. Тэгэхээр сая орсон өөрчлөлт бол юу гэхээр энэ одоо энэ дээр бол хасах санд бол дэмжигдэхгүй байгаа. Ягаад гэхээр энэ бол ингээ өмнө нь байсан юм аа гэдэг ийм асуудал яригдаад байгаа учраас. Одоо зүгээр хууль судлаач би одоо хэрвээ их мэдээлэл юм шийдвэрээс бол хасаа хийчмаар байгаа юм л да. Гэхдээ бол энэ бол шинээр ороогүй. Гэхдээ зөрчлийг нь одоо жоохон тодруулсан юм орсон нь бас ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл эднээс таахаар одоо 17 оны хуулиар зөвхөн төөрөгдүүлэх мэдээлэл гэсэн бол энэ чинь олон нийтийн төөрөгдүүлэх таслах худал мэдээлэл. Тэгээд мэдээлэл нь төөрөгдүүлэлт болохгүй худал болтой. За энэ нь бол одоо Манфред Башид түрүү хэлээд байсан үндсэл бүхий тэр маргаан өөр шүүмжүүд ийш багтахгүй. Энэ бол бүхэн 100% ойлгогдсон ийм худал мэдээлэлтэй байна гэдгээр бид явцруулж энэ тайлбарлахаас өөр энэс өөр дээр зам алгалтаа нэгэнд энэ хууль маань өөр байж байгаа. Тэгээд энэ маань бол зүгээр энэ ийм зөрчил байх нь оновчтой гэдэг хувь хүнд бол тийм. Гэхдээ нэгд хууль дээр төрөлтөө ус учраас ихтэй төрөлтөө ус учраас бидний зөв хэрэглэхтэй уруулаа ашиглахаас нь зогсох хэрэгтэй. Тэгээд энэ харамсалтай энэ төрлийн зөрчлийг одоогийн хуулиар өмнө жигсэн юм байцааг цагдаа шийдээд торгох юм заалттай. Уг нь бол энэ шүүхрээ явах. Тэгэхээр энэ хин нэгэн хүн энэ заалтыг зөрчсөнгээ торгуулах юм бол заавал шүүхэд хандах хэрэгтэй. Нөгөө үтгэх зөрчлийн үед байхад нэлээд олон сэтгүүлчнэр торгуулчаад шүүхэд хандаагүй тэгээд нөгөө торгуулаад зөрчсөн юм гарч ирсэн шүү дээ. Тэгээд тэрийн шиг байж болохгүй тэрвээ торгуулж байгаа бол заавал шүүхэд хандаад эрүүгийн анхан давхрын шүүхээр тэрийг бол хэлцүүлэхдээ энэ үндэслэлийг тайлбарлаад одоо гаргаж өгөх юм бол. Тэгэхээр ямар нэгэн асуудал үүсвэл бас одоо бусдаагаа хуваалцаад энэ дээр бас үндэслэлээ шүүхлээр гаргаад явах боломж ба шүүхээр хайцсангүй бас үндэслэл одоо сонсдог ийм институцээр одоо шүүхлээ бас найдаж байгаа. Тэгээд ковидын хуулиар бол нэг тодорхой заалт ихээр эрхэн зөрчигдсөн бол шүүхэд хандах хэрэгтэй гэдгийг бас давхар юм шиг бол баталгаажуулж өгсөн байна. За баярлалаа. За өөр асуултууд байвал бас гараа өргөөрөө. Энэ дээр би бас энэ хооронд тэгвэл нэг зүйлийг тодруулъя. Энэ нөгөө гамшигын тухай хуулийн 10-ийн 4-ийн 13 дээр нэг ноцтой залт байгаа. Мөнгөсөн багш тэрийг түрүүн та харууллаа. Тэр одоо ямар энэ бол шууд хэвлэл мэдээллийн хэрэгсэл бол нийгмийн сүлжээнд хяналт тавиад үйл ажиллагаагийн төр болон төр зогсоох хязгаарлах гэдэг заалт явж ирсэн. Энэ бол гамшигын хуульд хамгийн ноцтой заалт гэж бас харж ирсэн. За баярлалаа. 10-ийн 4-ийн 13 байна. Миний юу харагдаж байгаа. За тэгэхээр энэ бол яг энэ өргөн баригдсан 4 сарын 21-ний төсөлд байж байгаа. Ковидын үйл чинь 4 сарын 17-нд өргөн баригдсан баг шүү. Энэ гамшигаас хамгаалах хуулийн төсөлд бол энэ 4 сарын 20. За энэ яг өргөн баригдсанаар бол энэ үнэхээр бас аюултай. Ягаад гэхээр энэ бол энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй тонин вебсайт тэд бүгд болчихж байгаа. Тэгээ нийгмийн сүлжээ Twitter, Facebook энд хяналт тавина гэж байгаа. Хяналт тавина гэдэг хүрээ хязгааргүй удирдлагыг авах юм уу, контентын тавих юм уу, цэнзүүр тавих юм уу те. Одоо энэ бол маш өргөн юм оролцоох. За дээрэс нь төр зогсох хязгаарлах гэсэн ийм аюултай заалт бол өргөн баригдсан. За тэгвэл бол одоо ажлын хэсгээр бол энэ бол хэтэрхий хэсэлтэй юм. Энийг бол бас явцруулах ийм санал гараад юу Бадман Нэмбогийн Бат Эрдэнэ гишүүний ахсан ажлын хэсгээс бол энийг одоо өөрчлөе.
тэр саналыг дөнгөж өчигдөр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороолоо оруулаад ийм байдлаар томьёолж байгаа. Өөрөөр хэлбэл саяхан шиг хэд өргөн биш. Энийг бол юу гэж бичсэн бэ гэхээр өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгч шилжүүлэх үед олон нийтийн хэв мэдээллийн хэрэгсэл нийгмийн сүлжээ дэх гамшигын талаар илт худал мэдээлэл нь гамшигаас урьдчилан сэргийлж хамгаалах ноцтой саад орчуулж байгаа бол тухайн мэдээллийн тархалтыг бууруулах зогсоох арга хэмжээ тухайн нөхцөл байдал тохируулсан тодорхой хүрээ хугацаанд гаргав. За тэгэхээр энэ маань өөрөө юу вэ гэхээр нөгөө одоо гамшигаас хамгаалах хууль бас нөгөө одоо зорилгодоо хүрэхэд тохирсон байх зайлшгүй байх гэх тэр юмнууд ч орсон шүү дээ. Тэгэхээр тэр шаардлагуудыг хангасан ийм арга хэмжээ авна гэж. Тэгээ энэ доктор бол нөгөө хил мэдээллийн хэрэгсэл нийгмийн сүлжээг хааж одоо хяналт 50 гэсэн юм бол байхгүй. Зөвхөн тэр доктор байж байгаа илт худал мэдээлэл байгаа. За энэ бол юу гэхээр зүгээр худал мэдээлэл ийш орохгүй. Бүр илт худал мэдээлэл байх. За хоёрдугаар илт худал мэдээлэл болгоныг одоо ингээд авах арга хэмжээ авахгүй. Гагцуу тэр илт худал мэдээлэл нь өөрөө гамшигаас өөрсдөө сэргийлэх гэдэг үг нь байхгүй шүү. Би энэ ч хасаагүй байна. Сүүлд бол гамшигаас хамгаалах ажиллагаа нь ноцтой саад учруулж байгаа л тохиолдолд зөвхөн тэр мэдээллийн тархалтыг бууруулах зогсоох арга хэмжээ авна. Өөрөөр хэлбэл нэлээ явцруулсан хэрвээ энэтэй холбоотой арга хэмжээг авах юм бол энэ бүх шаардлага. Өөрөөр хэлбэл төр юуг нотлох хэрэгтэй болох вэ? Шүүх юм нь юу нотлох хэрэгтэй болох вэ гэхээр тэр мэдээлэл нь өөрөө зүгээр нэг худал биш, илт худал гэдгийг нотлох хэрэгтэй. Маргаантай асуудал биш байх тийм үү? Хүмүүс үндэслэл бүхий иргэд мэрэгчлүүд санд төрж байгаа асуудал биш байхгүй. Илт худал. Хоёрдугаар юу орох вэ гэхээр энэ бол тэр илт худал мэдээлэл нь одоо гамшигаас хамгаалах ажил цаад учруулахгүй тэгээд байж байна. Тэр нь өөрөө гамшигаас хамгаалах ажил цаад учруулж байгаа хэрэгтэй. Тэгэхдээ бүр ноцтой цаад учруулж байгаа тохиолдолд зөвхөн тэр мэдээллийг авах одоо зогсоох тархалтын бууруулах арга хэмжээ. Тэгэхээр ингээд нэлээ ингээд явцруулсан одоо ийм заалт бол орсон байж байгаа. Тэгэхээр бол яг ямар арга замаар яаж бууруулах уу гэдэг бол өөрөө энэ хуульд тодорхой тусгагдчих чадаагүй. Явандаа бол хууль руу магадгүй тэр нь орох хэрэгтэй байна. Гэхдээ ямар ч байсан энэ одоо бууруулах зогсоох арга хэмжээ нь өөрөө нөгөө намын эрүүл мэндийг хамгаалах зайлшгүй тохирсон байна. Тодорхой хүрээтэй хугацаатай гэдэг энэ бүх шаардлагыг хангасан арга хэмжээ. Дээрээс нь энэ гамшигаас хамгаалах хуулийг өчигдөр байнгын хороо юу дэмжсэн гэхээр энэ арга хэмжээнээр хүний эрхийг хамгийн бага хязгаарласан байх хэрэгтэй гэдэг дэмжсэн. Тэгэхээр энэ бол одоо өргөн баригдсан төслөөс бол хамаагүй дээр өнөөдрийн нөхцөлд одоо гişүүд бас энийг сонсоод ойлгоод оруулах чадсан арай дээрдүүлсэн хөлбөр гэж харж байгаа. Гэхдээ энэ дээр бол явандаа мандред багш одоо надад одоо биднэрт явуулсан зөвлөмжтөрөө төлөвлөсөн нэг чухал санаа байна. Хэрвээ илт худал мэдээллийг зогсоох бууруулах арга хэмжээ авах бол энийг шууд одоо жишээ нь харилцаа холбооны зохицуулах хороо шийдэх биш. Цагдаа шийдэх биш. Урьдчилан шүүхээс зөвшөөрөл авдаг байх хэрэгтэй. Ийм санал хийсэн. Энэ бол маш чухал. За өөрөөр хэлбэл одоо хүнийг цагдаа орхиход урьдчилан зөвшөөрөл авч штэ. Шүүхээс. Тэрнтэй адилхан энэ бол ийм одоо гамшигаас хамгаалах ажилд ноцтой саад учруулж их хот мэдээлэл юмар хийгээд цагдаа ноцоор харилцаа холбооны зохицуулах хороо ноцоор шүүхэн тийм байна гэвэл зөвхөн тэр арга хэмжээг авах. Тэгэхээр шүүх рүү орвол энийг шийдвэрлэх юм асуудал байна. Гэхдээ бол энэ өөрөө манай хуульчдын дунд энийг бол ерөөсөө хүлээж авахгүй байгаа. Миний хувьд ганцхан энэ биш бас нөгөө хүний нууцаар тагнаж чагнах ажиллагаач одоо прокурорын зөвшөөрлөөр явдаг шүү дээ. Энийг шүүхийн зөвшөөрлөөр хийдэг болох гэдэг саналыг 2-3 жилийн өмнө одоо бичгээр гаргаад бас хийгээгүй, хэмжлэг аваагүй. Тэгэхээр энийг бас хорин гэлбэрүүлэх ийм зүйлийг зөвшөөрөх. Өөрөөр хэлбэл хүний үнцэн их хязгаарлах юм хийх учраас шүүхээр тэрийг хилцүүлдэг бай. Урьдчилж хилцүүлээд шүүхийн зөвшөөрөл гарсны дараа энийг магадгүй одоо тэр тухайн зүйлдээ хэмжээ авах. Энэ зохицуулалт бол байна. Тэгэхээр шүүх рүү ингээд зөвшөөрөл авдагаар шийдвүүлээ гэсэн санал ихээр юу ярих вэ гэхээр шуурга байдал нь алдчихсан шүү дээ. Одоо тэр их худал мэдээлэл чинь одоо хүмүүсийн эрүүл мэндээр ноцтой аюул учруулаад байвал яах вэ гэдгийг ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр бол миний хариулт бол юу вэ гэхээр хоошуугаас бусад тохиолдолд заавал шүүхээс зөвшөөрөл авах. Хоошуу шүүх тохиолдолд бол харилцаа холбооны зохицуулах хороо тодорхой арга хэмжээ авчаад тэрийг 24 цагийн дотор эсвэл 48 цагийн дотор шүүхэд хүргүүлээд тэр нь хууль ёсны байсан гамшигаас хамгаалах ажил ноцтой саад учруулж исэн гэдгээр нотлоод чадахгүй шүүх тэрийг арга хэмжээ хүчингүй болгоно. Чадвал
Тиймэрхүү одоо нарийнчсан зохицуултууд хийх болсон байна. Тэгэхээр ихний ээлжинд бол бас бид судлаачид та бүхэн хийх хамтраад ер нь бол шүүхчээ өөрөө хүний тийм баталгаажгүй. Ягаад гэвэл шүүх ноцгоор үндэс сонсдог төлөвлөсөн хаалт байлгүй байдаг учраас ийшээ нэхлүүх хязгаарлаж байгаа ганцхан энэ одоо их худал мэдээлэл төлөвлөйгүй. Одоо бусад их хязгаарласан арга хэмжээ өөрчлөлт шүүхээс зөвшөөрөл авдаг байна. Ийм жишээ шилжих хэрэгтэй. Тэгээ бусад ажилласан маш олон улсууд бол бас өөрчлөлт заавал шүүхээс зөвшөөрөл авдаг ийм их хязгаарлах арга хэмжээ хийдэг. Хор шүүхээс босдог. Тэгэхээр энэ дээр бол бидний бас цаашаа хийх олон ажил байна. Тэгээ ямар ч байсан зүгээр өнөөдрийн байдлаар гişүүд бол бас энэ өргөн баригдсан 4 сарын 21-ний төслийн 14-13 арай хэтэрхий юм аа гэдгийг одоо ойлгоод тэр бол байнгын хорооны 11 гişнээс 10 хэмжсэн. Тэгэхээр одоо маргааш юм нөгөөд нэгсэн тулгармаар одоо энэ санд бол хэмжих байх гэж найдаж. Гэхдээ бас энэ дээр хөвлөхийн маань хэрвээ энэ дээр одоо аль зохицуултыг хийж байгаа гэдэг дээр өнөө маргааш байр суурийг хийхэд бол бас. Гэхдээ гişүүд бол бас байнгын хороо ажлын хэсгийн төвшөнд бол бас энийг маш сайн ойлгож хүлээж аваад өнөөгийн нөхцөлийг товчхон зохицуулж бас оруулж байна. Энэ нь бол манай хуулийн нэг соёл байна. Ихэд хязгаарласан асуудлыг бол бүр маш наривчилж үндэслэж урмын хуульд хийж өгөх ёстой. Гэтэл энийг манай тийч хуульчилдгүй. Ерөнхий зохицуулт оруулаад журмаар хийх хайчаад байдаг. Энэ бол өөрөө бас том тийм сэтгэлгээний өөрчлөлт шаардсан ажил. Энэ бол одоо ганцхан энэ асуудал биш. Одоо маш олон юм дээр бол энийг би харсан. Өөрөө бичгээр ингээд одоо санал жишээлбэл тэр нууцаар хүний тагын чагнах асуудлыг эрүүгийн хэлд буруутгаж байгаа тохиолдолд ಈ бүгд бүтэн бүлгээр зохицуулъя. Шүүхийн хямдад оруулъя, хугацаатай болгоё, тохирсон байх шаардлага тавиулаад саналаа бол яамд өгч ирсэн, өргөн баригсны дараа гişүүдэд өгч ирсэн. Энэ бол ерөөсөө явахгүй байна. Гэтэл одоо хүний нууцаар тагнах ажил ерөнхий прокурор тагнуулын ерхий газрын хамтар батсан журмаар явдаг. Энэ өөрөө тийм том сэтгэлгээний өөрчлөлт биднээс харж байгаа. Энэ бол ганцхан судлаач бид чадахгүй. Та бүхний бас тусалцаа ингэ хэрэгтэй байна. За баярлалаа. Бид нар бас нэлээд асуудал руугаа гүнзгийрээд орж जैन. Тэгээд энд бас нэг санал тамир дарга бичсэн байна. Асуулт байна мөнгө сайхан багшаас. Харилцаа холбооны зохицуулалт хороо бол худал мэдээлэл, хөрөгдүүлсэн мэдээлэл гэх мэт зүйлийг дотоод газар биш тул цагдаа шүүх болон бусад холбогдох эрх төрийн байгууллагын шийдвэрээр хаах хязгаарлах гэж журам тусгах байхаа. Тэгэхээр харилцаа холбооны зохицуулалт хороо ямар эрх төрийн байгууллагаас ирсэн тохиолдолд шүүхээс зөвшөөрөл авах гэдэг сайхан санаа байна. Гэхдээ ийм практик жишг Монголд байна уу? Тэгээ байхгүй бол ер нь хэрэгжих ойрын үед найдвар байна уу гэдэг дээр та товчхон нэг хариулт өгөөч. Хууль руу ороогүй учраас одоо шүүхийн хувьд өөрчилж зөвшөөрөл одоо өгөх ямар боломж байна. Тэгэхээр зүгээр нөгөө хасагдсан заалт маань бол юу гэхээр яг сая таны хэлдгээр нөгөө эрх бүхий байгууллагын одоо саналыг үндэснэ гэж. Энэ бол цагдаагийн зорилго. Тэгээ харилцаа холбооны зохицуулах хороо тэр одоо цахим орчинд гэсэн одоо их худал мэдээллийг хязгаарлах, тархалтын бууруулах арга хэмжээ авах. Ийм асуудал байна. Тэгэхээр тэр зурм дээр бол бас цагдаагаас ирэх байх. Тэгэхээр харилцаа холбооны зохицуулах хороотой бас хамтарч ажиллаа. Тэр журмыг нь ихний ээлжинд бол одоо ийм гарах ёстой гэдэг ерөнхий зарчим үзэл баримтлалын гаргаа баг бичээд өгөөд тэрийг ингээд санал болгоод тэгээд одоо явах юм бол бас. Тэгээ энэ дээр бол энэ ковидын үед 20-той байгаа сайн дураар тусгаалж энэ нөхцөлд одоо хэвлэлийн тусцаагаар бол энэ журам сайн гарах боломжгүй. Биднийгээр хууль дээр нь бас шаардлагууд нь тавигдсан ч гэсэн. За баярлалаа. За шарва дарга нэг асуулт байна. За нэг. Ер нь бол сая багшийн ярьснаар бол гамчгийн хуулийн тэр 14-10 гэж явж исэн өмнөх төсөл дээр тэр бол сая багшийн тайлбарснаар бол хамаагүй дээрдсэн байна. Бид нар удирдах зөвлөлөөр бас саналаа ярилцаад хөргүүлэхдээ бол бүр энэ заалтыг бүр авч хаях талаас нь байхгүй байх талаас нь одоо хууль санаачлагчдад саналаа хөргүүлсэн байсан. Саях бол одоо ямар ч байсан бүр авч хаяагүй ч гэсэн хамаагүй дээрдсэн байна гэж нэгдүгээрт үзэж байна. Ер нь бол гамчгийн хуулийг чинь бид нар бол ийм саяын ковидын хууль шиг төр хууль биш. Энд чинь батлагдвал тэгээд тэр чигтээ хэрэгжээ явчих хууль учраас энэ дээр анхаарал хандуулсан хэрэг. За ингээд сая юуг бол ойлголоо. Манфредээс нэг асуулт байх юм. Германд одоо ийм ковидын манай саяын хууль шиг ийм хууль батлагдж байна уу?
Тэнд одоо Германы сэтгүүлчдийн төвөгдүүлсэн худал мэдээлэл гэдгийг одоо ер нь хуулийн дээр ийм үг заалт байдсан болов гэсэн нэг асуулт байх юм. За баярлалаа Манфред руу асуулт чимээгч сонсож байгаас орчуулга хийж байгаа гэж найдаж байна. За Манфредыг бэлэн. За ер нь бол манай оролцогчдоос дахиад нэг асуулт байвал аваад тэгээд үлээ өнөөдрийн хэлцүүлгийг. Ich will noch zu der Gesetzgebung sagen, aus meiner Sicht ist der gefährlichste Paragraph immer noch wirksam, nämlich er ist so verabschiedet worden. Ковидын хуулийн 14-ийн 2-д заасан тэр заалт өөрөө батлагдсан бас л аюултай юм батлагдчихлаа гэж би үзэж байна гинэ. Also der Gesetzgeber sagt, es sind Dinge verboten oder es gibt eine Vorschrift, wie хуулийн дээр заасан тэр заалтан дээр нөгөө үнэн бодит мэдээллийг найдвартай их сурвалжаас өгнө гэж байгаа шүү дээ. Гэтэл үнэн мэдээлэл гэж юу вэ? Нөгөө бодит мэдээлэл гэж юу вэ гэдгийг хууль тогтоогчд маань өөрсдөө мэдэж байгаа мó? Энийн хэн тогтоох гээд байгаа юм бэ гэдэг нэг зовлон гарч ирээд байгаамаа гинэ. Dritte Bemerkung. За ингэж хэлж байна. Гурав дахь миний тайлбар өгч байгаа зүйл нь ковидын хуулийг цаг хугацааны хувьд хязгаарлагдмал одоо тэр 12 сарын 31-нд дуусаад магадгүй их хурл 6 сар дахин үргэлжлүүлж болоод энэ баахгүй болно гэдэг дээр санаа амарч болохгүй юм аа. Яагаад гэвэл бид нар ковидын хуулийн дээрх энэ заалтыг хүлээн зөвшөөрчихөл юм бол дахиад дараагийн ижил төстэй ямар нэгэн өвчин тахал гарах явдал дээр тэгтээ тэргүй эдгээр хүлээн зөвшөөрж исэн юм чинь гээл энэ заалтыгаа дараагийнх дээр дахиж оруулахыг эдгээр оролдох болно. Тийм учраас нөгөө анхааралтай болгоомжтой ийм юм ингээл алга болчихно гэж бид нар тайвширч ерөөсө болохгүй юм байна гэж хэлж байна. Zum Konfliktgesetz möchte ich noch sagen, auch dort hat sich etwas Wesentliches geändert, wenn ich es richtig verstanden habe. Bisher холбоотойгоор нэг зүйлийг хэлье гэж бодлоо. Тэрний юу гэхээр нэг зүйл өөрчлөгдсөн харагдаад байна гинэ. Тэрний юу гэхээр хуучин худал мэдээллээр юм уу одоо нэг хүн өртсөн болов тэр өртсөн хүн нь өөрөө цагдаа дээр очиод одоо миний нэр төрд ингэж халдлаа гэж хэлээд одоо өргөдөл гаргаад цагдаа тэрний шүүдэг байсан. Гэтэл энэ цар тахлын үеэр болохоор өртсөн хүн цагдаад очихгүйгээр цагдаа өөрөө эсвэл бол тэр төр өөрөө одоо нөгөө ямар мэдээлэл гэлээ хуурамч болоо төөрөгдүүлсэн мэдээллийг тараалаа гэд хэрэг үүсгээд явчих ийм нэг юм ажиглагдаад байна надаа гинэ. Ингэснээрээ төр буюу одоо цагдаад давхар хосолмол үүрэг гарч ирээд байна гинэ. Нэг нь болохоор нөгөө ондол гаргагч тэгсэн мөртөө нөгөөх нь шүүгч өөрөө тэрнийгээ шүүгээд хариуг нь гаргацдаг ийм зүйл ажиглагдаад эхэлж байна. Und vierte Bemerkung. За дөрөв дэх тайлбарыг би хэлмээр байна. Тэрний юу гэхээр энэ хууль тогтоогчид маань уламжлалт сэтгүүл зүүн одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл сошиал медиа хоёрын хооронд ялгаа гаргаж өгөхгүй байгаа явдал байна. Энэ хууль тогтоогчид өөрөө сэтгүүл зүүн хэвлэл мэдээллийн хэрэгсэл нь бас өөрийн гэсэн ёс зүйн кодтой тэрүүгээрээ ажилладаг гэдгийг огтхонч нөгөө харж үзэхийг хүсэхгүйгээр энэ хоёрыг энэ ялгааг нь гаргаж өгөхгүйгээр холион бантан хоёулангийн хооронд нь хутгаж авч үзээд байна гинэ. Окей, гүнжээ дууссан. За баярлалаа. За баярлалаа. Тэ бүгдээрээ ер нь өнөөдрийн хэлэлцүүлэг ингээд өндөрлөж байна. Би ерөнхийдөө ярьсан зүйлүүдийг бочгоо нэг базаж хэлээд тэгээд хэдүүлээ бүх хүмүүс дүрсээ нээгээд тэгээд төгсгөлд нь хэдүүлээ нэг бөөнөрө зураг авах бол хараагаа. За тэгээд бүгдээрээ микро нээж гараад дүрсээ нээж гараад. За бид нар өнөөдөр маш чухал асуудлуудыг хөндлөө. Тэгээ оролцсон, санал бодлоо хуваалцсан бүх хүмүүст баярлалаа. Энэ бол нэг удаа хийгээд өнгөрөх зүйл биш байгаамаа. Яг тэгэхээр эн чинь биднэрт асар их одоо сорилуудыг бас авчирж яана гэж өмнөх бүх хүмүүс маань хэлсэн.
Учир нь болохоор бид нар онцгой ийм цаг үед сэтгүүлчид маань нийтийн эрх ашигыг хамгаалж тэрний төлөө ажиллахын хажуугаар хэвлэлийн эрх чөлөө хараа тус хэвлэл мэдээлэлээ баталгаажуулах энэ одоо эрхээ алдахгүй байх тал дээр давхар одоо нөгөө анхаарал тавьж ажиллахгүй бол болохгүй нэ. Тэгээ энэ рүү бас ийм дохио өгсөн ийм хилцүүлэг уулзалт боллоо гэж бодож байна. Тэгэхээр энэ одоо ялангуяа хуулийн төслүүд дээр анхаарлаа хандуулж энэний хэрэгжилтэн дээр нь болохгүй зүйлүүд дээр нь бас санал бодлоо хэлж кейсүүдээр гаргаж авах нь чухал юм шүү. Тэгээд сая одоо мөнх сайхан багшийн тэр Манфредийн ч гэсэн хэлж байгаа зүйл дотроос бид нар зайлшгүй өөрсдийн хэвлэлийн эрхчлөөнд талтай ийм заалт асуудал тулгарах бүрт одоо энэ нь тэр зохистой хэмжээнд нь байгаа мó, энийг авахаас зайлшгүй болцсон юм уу, тэ энэ арга хэмжээнд тохирч байгаа мó. За энэ их мэдчлэн асуултыг үргэлж өөрсдөө тавьж энэний асуултынхаа хойноос бид нар хөөцөлдөх ёстой байна. Тэгэхээр энэ дээр бас энд оролцож байгаа хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлчтэй бас энийг давхар хэлье гэж бодлоо. За хэрэгцээ одоо сонгуулийн үеэр саяны одоо хуулиудтай холбоотойгоор асуудлууд гарч ирэх тохиолдолд тэрийг тэрэндээ үлдээ биш сэдэв болгож гарч ирээд энийг хэлэлцүүлээд бүр угийн хүртэл яваад тий энэ бол энэ хуулийн энэ заалт нь буцаад хэвлэлийн эрхчлөөнд ямар халтай заалт болов, хүний эрхэд ямар ноцтой үр дагавар дагуулахаар байна гэдгийг бас бид нар кейсээр гаргаж ирж ойлгуулах нь бас их чухал юм шүү. Энэ бол бидний дараагийн алхам гэж харж байна. Тэгээд энд одоо оролцож маш их үнэтэй цагаан зөвлөмжүүдээ өгсөн Манфред Проце мөнх сайхан профессор хоёрт бол маш их баярлалаа. Тэгээд бидний хамтын ажиллагаа бол өнөөдрөөр дуусах бах. Өчнөө олон ажлууд бас урд байгаа хаа гэж итгэж байна. Тэгээд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Энэ захин уулзалтанд бүгдээрээ сайхан оролцлоо. Тэгээд энэ үйл явцыг хоёр одоо орныг дамжиж холбож өгсөн бас чимгээгчтэй маш их баярлалаа. Тэгээд Дина, Патрик энэ бүх үйл явцад хамт байж энэ зохион байгуулалтыг хийсэн бүх хүмүүстээ бас чин сэтгэлийн талархал илэрхийлээд тэгээ сайхан зураг авахгүйлаад энэ хэлцүүлгээ өндөрлөё. За одоо бүгдээр камера өгөөд том бэлгцээр одоо манай ганаа энийг авч байгаа байх. Тэгээ энэ бол бас бидний хувьд түүхэнд үлдэх үйл явц гэж харж байна. Ягаад гэвэл бид нар байнгын ийм онлайнаар энэ тэндээс холбогдож хийхгүй бас одоо энэ ковид дуусах үед бүгдээрээ нөгөө ширээний ардаа суугаад халуун яриагаа өрнүүлээд маш их хэлэлцүүлгийг хийх тийм цаг хугацаа удахгүй хаа гэж итгэж байна. За ганаа болсон бол хүлээж аваарай одоохон. За ганц чимэг энд ажиллаа хийж явах хооронд би байгаа тийм. За зарим маань бас ажлын цаг дууссан учраас зарим нэгэн хүмүүс гарсан байсан. Гэтэ үлдсэн микрофон бүгдээрээ нээсэн байгаа шүү. За бүгдэд мэнд хүргье. За баярлалаа. Сонсгосгоо зүсийг харах гоё байна. Тийм биш. Одоо бүгднийг нь Танцсан байж тээ. тийм. Танцсан байж тээ. Бид өдөр төсөөлийнхэн бас 2 удаа өмнө нь иймэрхүү хэлбэрээр хуралдсан. Их үр дүнтэй болсон. Ер нь бол ингээд уулзаад байх юм байна штэ. Харин тий. Шараа дарга бол энэ үнд мэрэгшиж байгаа ийм онлайн хуралд бол за чимгээ сайн уу? Царай гэж харах сайхан байна. Манай Google сайтны ерөнхий редактор бас энд эхнээс нь дуустал нь сайхан сууж оролцлоо. Тэгээд асуултууд харилцаалбаны зохицуулах хорон дээр ажиллах зүйлүүд зөндөө байгаа. Биднэрт тэгээд бас нэлээд санаанууд авсан байхаа гэж итгэж байна. За унгаа сайн уу? Унгаад минь дөрвий. За энд Ариун камераач микрофон юу гэнэгэрэ видеого за энэ тунгаа сайн уу? Орд вараг нь хараагүй байна. Thank you. За Одоо нэг манай янчмаа бүр баян онгороос холбогдож байна уу? Тийм баян онгороос холбогдож байна. Баян онгороос брасхотоос баян онгор аймагаас холбогдож байна. Чимгэд аймагаас би яг баян онгор аймаг
холбогдож байна. За саварчаа сайхан үстэй. Хаваржаа сайхан байна. Хөдөө яваад ирсэн. Хөдөөгөр бол хаваржилт хатуурж ийна, их хэцүү байна гэсэн малчид маань тиймэрхүүл байна да. Их сайхан орлоо гэд хэрнээ басна хаваржилт хатуурах төлөвтэй байна гэсэн мэдээлэлтэй байна. За тэр чинь хэцүү байна да тийм. Окей. Хүмүүсийн зургийг авах байна. За нарчмаг сайн уу? Баяраа сайн уу? Сайн уу. Гэнтхэн гараад ирдэг байсан. Нэг микрофон дээр нэг дуурвал та нарын дүрс томорч нэг харагдах боломж шансаа идэхлээ шүү дээ. Баяраа поизнос хэдэн цагт буусан бэ? За бүгдээ маш их баярлалаа. Би нэгэ ер нь их сансан байж шүү те. Харин тийм. За болсноо. Зураг байна. Дараагийн and баяртай дараагийн great day. Юм тавираа. За бака. За та гарлаа шүү. Бай. Дараагийн уулзалт хүртэл баяртай. За баяртай. Бака. За